за за. Ер нь бол бэлэн болж чинь тий. За миний үс амнах алтартай. Өөрөө чи арай ингээ майлтаар юу яриулах юм шиг. Би тийм шүү. Тийм үү? Майлтаар татдаг. Тийм майлтаар юм болох юм. Харин. Тэ хань ирсэн. Одоо манай цацагч индэрсэн байна. Цацагч индэрт аваалах юм гэж ярина. Тэгээд миний одоо дунд ихч цацагч төрсөгч мэн. Тэгээд хэдий гэр бүл даадлахын гертэнд бид нар ирсэн байна. Тэгээд одоо өнөөдөр Big Big Family га уламжлал ясаараа Дагнатайгаа хамт хөтөлхөөр ирлээ. Дагнаа. Үсвэсэн. Өнөөдөр үсэндээ Дагнаа хин нийлгсэн байгаа. Тэр хоёр нь орж байгаа юм. Тэр гурав дээр нэг камер байсан бол алайгаас ярьж байгаа хооронд тэнд юу болж байгаа гараад. Яг их юм бол тэг. За Big Big Family эхэлж байна. За Big Big Family одоо энэ удаа манай дэлгөөнийгийн ихч за даваа далаагийн дэлгөөнийгийн ихч одоо юу гэж танилцуулах дэлгөөнийгийн ихч наран цацрын гэр бүлийн одоо даваа далаагийн за тэгээд бас хүмүүс мэдэх байх Good Mommy-ийн одоо офс дээр ирээд байна. Галтагонд тий. Аа. Тий. Тэгээд манай хүмүүс бол өмнөх одоо влогуудаар хэнийг бол сайн харж ирсэн шүү дээ. Цаацка бол аюу сайн харж ирсэн. А даваа далайг бол одоо л харж байгаа бах тий. Даваа далай гэж нэг сайхан залуу байна. Тий. За тэгээд өнөөдөр бид даваа далайгийн гэр бүл дээр ирээд хамгийн гол нөгөө Big Big Family-ийн гол бидний хайж байгаа гол зорилго бол өнөөдөр хүүхдийн сүр хүмүүжлийн талаар бид хайгаал яваад байгаа байхгүй. Одоо энэ бяцхан зулцгнуудыг ер нь бид яг яаж хүмүүжүүлэх ёстой юм те. Аа бид бол яг өнөө бол 20-р зууны алганы амт үздэг гэдэг стилээр одоо сайхан хүмүүжигдсэн тийм бүтээгдэхүүнүүд. Тэр одоо эдрийг бас яг тэрүүгээр хүмүүжүүлэх ёстой юм уу, үгүй юм уу гэдгийг л хайр яваад. Энэ тал дээр та хоёр бас өөрсдийнхөө үзэл бодлыг нэг чөлөөтэй илэрхийлээ. Тэгэд яхаас өмнө хин цацаг нэг сайн танилцуулаад тэгээд цацаг хятад сургууль сурж исэн. Тэгээд өмнө ингээ контентуудыг арчиж цацаг ерөөсөө сайн танилцуулаагүй юм билий. Тийм. Зүгээр. Тэгээд хүмүүс аймаг асуугаад сургууль хамэрэгчл энэ төр тийм тэр хүмүүс юмс ярьж байгаа юм шиг. Зүүн хальт л ирсэн баг тий. Тэг хамгийн анхны явгаар хальт ирэл тэгээд сэтгэл ярилдаагүй. Даатлах юм талаас бол хүмүүс өгт мэдэх байгаа. Тийм. Би чи юу штэ 10 жил болохоор 84-р дуунд сургал. Бид нар ч бүгд нэг сургал төгссөн юм чи тэ. Их сургал болохоор Өвөр Монголын хөх хотын Ангаах ухааны их сургуулийн уламжлал Ангаах ухааны их эмчээр 7 жил сураад төгссөө. Ажиллаагүй. За, юугаар бол хятад хэлээр бол ус цаас. А за одоо арич ус цасны юм бэ. Хятад хэлээр цаас цаас гэж. Одоо ямарчлаас хятад хэлээ нэг арай марччихгүй хаш ин байгаа лээ. Бараа захиалж байгаа болохоор нэг худалдааны хаан хэдэг үг нь онл хэрэгтэй байж байгаа шүү дээ. Тас мэдээ аюунд яралтай төрүн хэмжээнд төвд ажилладаг гэсэн тийм. А тийм шүү дээ. 103 нэг хэсэгэд жил 6 бараг 2 жил ажилласан шүү дээ. Төгсөж ирээд шууд 2 жил ажилласан юм байна. Тэгэл энэтэй суусан да. Оо юу танилцсан юм? 103 дахтай танилцсан юм. Гэ бит хоёр чинь бүр 10 жил дахтай би нэг таньдаг байсан шүү дээ. Зүгээр энэ нэг намайг урд сурдаг байхад ерөөс нь дунд нь хэдэн жил уулзаагүй байж байгаа. 103-т ороод таарлцсан байхгүй яг манай ажлын гадаа машинд байгаа зогсчихсэн. Яг кинонд гац шиг дуудлага өгөө тэгээд ороод ирсэн чинь даваадлаа үлдсэн юм. Ажчихсэн юм аа. Унаа чинь яг нэг ажилтай манай ажлын гадаа машинд байгаа зогсч таарад. Тэгээд таарлцсан байхгүй. Тэ? Тийм ээ, гээд таарлцсан байдгийг. Бага танилцсан нэг юм 2000 онд шүү дээ. Тэгээ 2000 онд шүү. 2000 онд энэ
2000 гэдэг би баг 7 дугаар ингэж. Чи 7 дугаар би дөнгөж нэг 10 марваа төгссөн. Өө тийм дээ. Тийм. Тийм. Өө тийм. Энд манай баг яахчихсан. Бид наадлах баг таарчсан байхгүй. Өө тийм эртний танилцууд юм тий. Өө тэ баг тэр үед арга өгнө ирэхэд байсан юм шиг байна. Тий. Өө яа. Баг илүү гарын нууцаар. Энэ хүн чи манад хэрнэ? Би чи тэр нөгөө гадраа энэ хүний хүлэн. Тэгтгэл байсан. Тэг одоо бодол үерхэд идэвсэн байл. Хоо өдө тэрийг өөрчилж гэж мэддэг үү гэсэн байна. Тэгэл тэр чинь болохоор та аха аха гэлгүй. Тий. Тэгний амс ингээд уул зал ингээд хүлээгээл ингээд хоёр. Аа уул зал тэгэдсний бодох бас нэг үерхэд идсэн юм шиг үерхэд идсэн юм шиг надад санагдаад. Их санаатай хөхтэйсэн уу. Жохон гэлтггүй те. Тий. Юу яа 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 яа. Чи яаг мөрөө юм яа. Чи яг унтах гэдэг юм уу? Тий. За дава далаа өөрийн гой танилцуулаач. За би бол Наран цэцэрлийн нөхөр нь. Ганц нөхөр нь. Битээс чи тийм эртний танилцууда. Тэгээ гэр бүлийн түүх гэдэг үгнээсээ ярих юм бол. Тэгээд хэсэг хугацаанд цаа урд сургуульд яваад би энд англисний мэрэгчлэр сургууль сураад тэгээд их сургуулаа 2007 онд төгсөөд хэсэг хугацаанд ингээд нүүб ч юм уу сангийн амч юм уу тиймэрхүү газруудаар ажиллаж хагаад тэгээд цацаатаа яг танилцсан тэр жилээ одоо баг гэр бүл болоод яг нэг юунд ордог тэр 2010 оноос юм байна 10 оноос би гинт одоо тийм хуваараа бизнес эрхлэх Тэгээ ер нь ингээ хүний доор ажиллана, тогтмол цалин хүлээнэ гэдэг тийм их тийм уйтгартай ч юм уу тий. Тий. Тэгээ бас нэг талаар бас би нөгөө өөрийнхөө ажиллаас бас их залхацсан байсан үе таарсан юм шиг байна. Тэгээ яамд ажиллаж байсан юм бэ? Тий. Төсөл дээр ажиллаж. Нүбийн төсөл, тэр нь сангийн амд хэрэгждэг байсан. Тэгээ дараа нь нэг гадаадын хуулийн компанид ажиллаж байгаа. Тэгээ тэрнээсээ бас залхачихгүй юу? Йоо, ер нь юм офисын ажил мэжил те. Ста бүтэхгүй. Одоо нэг өөрийнхөө нэг өөр талбарт сориод үзье. Тэгээ яг тэг шийдсэн, яг тэр жилээ. Би айгу тийм хариуцлагатай одоо те аа болох. Эхлээ тавцсан гэдэг. Жирэмсэн болцсон. Тэгээд ойлоо тустаа гараад ингээд тэр чи одоо санхүү мөнгөний хувьд бол айгу ихтэй нэг гоо. Үгүй яаж юм бэ? Ачаал хүлээдэг тийм одоо хариуцлагатай байхгүй юу? Яг тэр үед нь би ажилласаа гарч таараад хуваараа юм эрхлэх болох тийм шийдвэр. Тэрнээс олж их юм тулсан тулсан. Хамтдаа яарснаас олно. Тийм. Тэгээд одоо тэгээд одоо тахад тэрнээс нэг харамсдаг юм л та. Тэгээд дөнгөж нэг хөвгттэй бит хоёр тэгээд эн тэнд нүгэ суугаал тэгээд миний ажил төрүүлчихсэндээ дандаа бүх юм стартап Тэгээ ингээд мэдээч хэрэг бүтгээсээ бүтггүй нэг. Энэ олонд чинь гол нөгөө нэг сүулт нь бодох нь нэр хүний амжилтын 50% гэр бүл нь гэдэг юм байх гэж. Тэгээ би тэрийг одоо 2-3 жилийн өмнөөс найзуудтай хэлж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд бас одоо ингээд нэг дөнгөн данган одоо ажил хэрэг бизнесмен тогтоод өөрийгөө ингээд олж төлөвшөж байгаа юм зүйл маань бас ардалтай их найдвартай одоо хангам нийлүүлэгчтэй. Батараатай. Батараатай. Батар нь маш сайн байвал дотлогч нь зөрөгтэй дотлдог гэдэг шиг тий. Тэгэхээр би бол их тийм зөрөгтэй дотлогч байж үзлээ. Ялангуяа сүүлийн 7-8 жил бол. За ер нь дээр л нэг л одоо шийдвэр гаргаад хувьдаа юм бүтээн байгуулах зорьё гэсэн энэ шийдвэртэй тэгээд их үнэнч байгаад эргэж буцаагүй. Тэрний хань хамаг хүнд хэцүү болгоныг харин манай наран цэцэр туулсан. Тэгээ би бол харин жоохон хөгжижтэй, дэвшиж одоо хүн амьтантай уулзаж, танилцж нөө нетворкинг гэдэг штэ тэлэх тийм ажиллаа их сайн гүйцэтгсэн. Тэгээ тэрний үчинд тэгээ бид хоёр юм тэгэл хувийн юм гэдэг чинь ганц нэг хүний юм биш тэг гэр бүлийн л асуудал бол хэрж байгаа юм л та. Ааз болоход нөгөө хятад хэлтэй юм те. Тэр хятад хэлээг бол бас битээ их сайн ашигласан. Тэгээд тэр маань бас нэг тодорхой хэмжээнд одоо онлайн худалдааны бизнес болж явж байгаа. Тэгэл одоо энэ сошиал медиа контент гэдэг нь бол
нэг өдөрт манай үеэл нь манай чимгээ мань ирээл тэгэл хэлсэн тагцсан байдгийг. Тэгээ би ээста болохоо байлаа. Миний пэйжийг хакерчлаа. Одоо яах вэ? Чи англи хэлтэй хүн одоо Facebook руу захаа бичгээр. Бэ чимгээ одоо тэгээ Facebook захаа бичээд ингээд тийм хурдан шийдэгдэн гэж юу байхгүй. Тэгээ нэгэнт ихэлүүл чи ингээд зургаар ингээд тоолны зураг оруулж явчихсан чинь. Хэдүүлээ бичлэг хийгээд үцгээ. За. Тэгэл одоо сүүлийн ажил маань гэвэл одоо нөө төрүн хэлсэнчлэн Good Mom гэдэг төсөл байна. Гэтэл энэний бол би хамтран үүсгэн байгуулагч нь. Гол одоо чирж явдаг хүмүүс маань болохоор Эрдэнэчимэд буюу манай үеэл. Одоо энэ амттай шинттэй хоол ундны бүх санаа концепц гүйцэтгэлийн бүгдийг өөрөө хийж гүйцэтгэж тэгээд хэрэглэгчтэйгээ харилцдаг юм маш тийм нөлөө бүх юм нөлөөллийн имиж болсон байгаа. Тэгээ би бол зөвхөн ар талын бас нөгөө те одоо жижигрийн л ажил хийдэг юм гээд. За ер нь бол дэлгэрэнгүй танилцж авсан байх. За тэгээд өнөөдөр бол цаг Монгол гэр бүл дээрээ хятад маягийн хоол идчихэж шиг байна. Тэгээд тоороос бас юунууд маань бас Big Big Family маань бас нэг үндсэн хитэ асуулттай байдаг байгаа. Бас энэ жор шиг. Тэгээд одоо тоороос бас асуумаар байна. Яг Монгол гэр бүл за одоо хэн болов мэдээж хятад олон жил сурч ирсэн хятад гэр бүл ямар хөө өөр амьсгал үүсдэг үү те? Тэр хоол идчих. Ер нь тэр гэр бүлийн тэр яг үндсэн тэр өөр амьсгал ер нь болоо тэр ширээний ардыг хоол идэхэд л гачирд юм болоо гэж бодоод. Тэр яг Монгол гэр бүл гэхээр Идрис яг юугаараа онцлогтой яг яхаараа юм Монгол гэр бүл болох вэ? Тэрийг нэг өөртөөхөө үзэл бодлоос хэлээч. Би ч одоо байнга подкаст дөрөв юм жин үнэ жоохон төлөхгүй. Би бас нэг өөрийнхөө тухай нөө сүлд хийж байгаа ажлынхаа тухай нэг товчхон танилцуулах бол болохгүй байна. Яг нэг ярьж байгаа юм байна дандаа нөгөө тарих судлалын шинжлэх ухаан сэтгэл зүй. Тиймтэй холбогдох болохоор. Тэгээ нөгөө нейро маркетинг буюу тарих судлалын шинжлэх ухаан дээр яаж одоо маркетингийг ашиглаж болох вэ гэдэг юм шин ажил эхлээд эннийхээ холбоог байгуулад судалгааг нь эхлээд тэгээ энийг өргөжүүлээд бас хичээж явж байгаа. Тэгээд ер нь зүгээр ингээд бидний санал зөвлөгөө өгж байгаа компани хэрэглэгчдийн тулгардаг темирхүү асуудлын үднээс л нийгмийн сэтгэлгээний онцлог гэж хэлдэг юм. Тэгээд альч үндэснээс бид нар ялгаатай сэтгэдэг. Одоо жишээ нь Америк хүнд морь үзүүлэх, Монгол хүнд морь үзүүлэх хоёр бол шал өөр. Одоо сэтгэгцийн механизм нь ажиллах жишээтэй. Тэгээд тэрэн шиг нөгөө төрүүний асуултанд хариулахад ялчгүй нөгөө Монгол гэр бүл гэдэг бол нөгөө түүхэн, соёл, уламжлал, төлөвшил нөгөө гэр бүлийн нөгөө хамтын уур амьсгал тэ. Сэтгэлгээ бүрэлдэх тэр нөгөө бүх зүйл нь маш өөр онцлогтой гэх юм уу та. Тэгээ зүгээр ингээд энгийн жишээ хэлэхэд бол ихэн одоо бол нөгөө сүүлийн үед нөгөө өрөө мөрөө савтаа ингээд тус тустай байдаг болсон. Ер нь нийтлэг дамгалах одоо хүртэл нөгөө илгэмсэг байдаг шүү дээ. Тэг хах түсэг илгэмсэг байдгийн ерөөсө гол үндсэн шалтгаан одоо зөв шууд орон зайгаар нь хэлэхэд зүгээр ингээд бөөнг гэрт бөөнөр хамт амьдардаг. Тэр хүүхэд нь нүдэн дээр нь өснө гэсэн үг. Тэгээ өрөөний цаана юу үзээ тээ яаж одоо бод сэтгэхэд юу үйлдэт байгаа нэг ингээд харахгүй биш. Тэгээ аавын өмнө одоо энэ охин. Тэгээ 20 жил өснө гэсэн үг. Тэгэхээр тэр нөгөө илгэмсэг тийм дотн байдгийн хамгийн гол зүйл нь ерөөсөөл тэр нөгөө орчны нөлөөлөл байдаг юм шиг. Үргэлж тэр уур амьсгал төсс үсээг оруулаад тийм шүү дээ. Тийм үүр амьсгал тийм. Тэгээд хичнээн одоо юу гэдэг нь сүүлийн нэг 70 80 жилийн хотчлд явагдсан ч гэсэн бэ энэ соёлыг бид нар ерөөсөө алдаагүй. Хилгэмсэг ах дүүсэг тэ аав ээжтэй ачлалтай эмрэлтэй хичнээн одоо Европын соёлтой харьцуулахад бол их ялгаатай гэж хэлдэг байх л та. Тэгээд одоо орчин үед зүгээр миний анзаархад энэ нөгөө үндэсний уламжлалт тэр нийгмийн сэтгэлгээ шинжилгээний энэ зүйлийг л алдахгүй байгаасаа л гэж ячил бидтэй би өөрөө ингэж дүгнчээд тэг хүүхдүүдтэй одоо мэдээч хэрэг төр техник технологи одоо энэ гар утас юм он дээр нь бид нар ажиллана одоо юм гэдэг тэрийг нь бид нар яаж зөв хэрэглэх юм зааж өгнө. Гэхдээ нөгөө нэг үндэсний нөгөө
одоо юу гэдэг аав ээжигээ дээдлэх те ах дүүгээ хамаатан сатантайгаа одоо илгэмсэг тийм дотн байх тэгээд одоо халуун тийм уур амьсгалтай энэ нөхөн амийнхэн цөөн байдлаг байдалтай ч бас холбоотой байдаг гэж магадгүй. За тэглал одоо нэг нь гэр имлэгт хилчлээ гэж утгад л бөөнөр эргэж тайрдаг шиг тийм ш тэр соёл тэр уламжлал нь ерөөсөө хадгалагдчихл үлдэх нь одоо энэ орчин үед бол маш хэрэгтэй л гэж. Ялангуяа Монголд бол бүр их хэрэгтэй. Яг энэ л уур амьсгал, энэ л бие биенээ гисэн юм л бидний яг Монгол гэр бүл болгоод танилцсан тийм. Тийм. Энийг л бид нар аль болох алдаж энэ хотчил гэдэг юм нь уусгаж алга болохгүйгээр энийгээ л авч явах юм бол бусад орны гэр бүл тийм энээс л ялгарх гад байл тийм. Одоо энэ бүх байдлыг энэ бүх ойлголтыг одоо бид нэр одоо энэ хүүхдүүдэд яаж шингээж ойлгуулж өгвөл дээр энэ хүмүүжлийг яг юунаас эхлэх ёстой вэ? Чи чи мэрэгчлэн юм шүү дээ. Бид чи шүл хаалбар татах гэдэг орон юм. Бид нар ч юм болохоор ингээ бас хаас жоохон ирлээдсэн байх юм уу гэдэг. Одоо би одоо жишээлэл би ч одоо жишээлэл юу штэ хятадд нөгөө 7-8 жил болсон болохоор бодож сэтгэж байгаа яг нөгөө ид нөгөө залуу үе дээр хэм одоо яг 20-ийн насан дээр хятадд байсан болохоор нэгдүгээр хоёрдугаар нөгөө одоо юу гэдээ яг нөгөө нэг хөдөө өсөөг болохоор унган хотын үхт болохоор ерөнхийдөө нэг тийм нэг монгол соёл гэдэг нь ингээд нэг бас тодорхой хэмжээгээр алдагдсан гэх нь хайши яг бодит амьдрал дээр ер нь энэ жоо хойлцсон гэх юм уу. Тэгээ би болохоор миний хувьд болохоор эмээгээс ер нь айгүй хэмээг өвлөж авсан байдیں۔ Яг тэр нөгөө 100 болго эмээтэйгээ очиж нөгөө 103 сар хамт байж хамт малын өсгөлцөөд үнэгээ цаагаад туглаа аваад бэлчээрт гаргаад өдөржингөө юм яг малч өгдөг гэдэг ажил хийжгаад намар очдөг гэсэн болохоор цагаад яаж боловсруулах уу сүү тараг одоо нөгөө бүх юмнуудыг идэж ууж чаддаг дуртай өөрөө хийдэг хоббитай тийм болцсон. Одоо тэгээ би өөрөө яг тэрийгээ ингээд шингээсэн тэр юм аа л өдөр тутмын одоо ингээд энэ хоол унд зүгээр энийг жижиг шажиг юм дээр л ойлголно гэхэж бид нар ч өдөр болгон тэгээл гэртээ ингээд би өөрөө нөгөө жоохон минимал чиглэлийн хүн учраас гэртээ 9 жорын юм ингээд цуглууллаа тийм тийм байлгаад ах дурггүй. Тэгээ одоо жишээлбэл би ингэж бодож байгаа хгүй. За ингээд гоё гэртээ ингээд гоё хэсгийг ингээд хэвс биш зүгээр гоё хэсгээ дэвсгэр дэвсчих гэж бодож байгаа хгүй. Нэгдүгээр төрч эко хоёрдугаарт ингээ Монгол бас нэг уламжлал гээд бодоод тэнгууд нөгөө чинь цэвэрлэгээний асуудал гараад ирж байгаа. Гурван жоохон хөвгтө учраас тэгэл энэ гурав ч одоо том болоог байгаа юм чи. За тэгэхээр дэмий юм байна. За одоо ингээ л эхнээсээ ингээ тэнд нэг авдар мавдар явчаа. Ийм нэг зүгээр нэг ойр зүрийн нэг жижигхэн шажигхэн юмнаас л яхах бол бүр тийм том ингээ л одоо бусад айл шиг ингээ би бол нэг тийм яг үнэхээр дуртай биш. Бүр ингээл баг гэртээ Монгол гэрмээр цацсан. Яг тэр хүмүүсийн хөдөлмөр сонирхолтой та. Би бол өөртөө тэгж чадахгүй нөгөө олон юм ороч. Зүгээр ойр зүрийн хоол унд тэгээд нөгөө хамаатан садантайгаа ойр ойрхон уулзах. Хамгийн гол нь хөдөө. 100 заавал хөдөө яв. Голын ирэх тэр малчин нөгөө малын яг нөгөө цах дээр гарах. Зэлэн дээр очих. Тэр аргалын утаа үнэртэх. Тэгж л яаж юм. 3 камертай. Тэр одоо 3-аар үсээ гэж болоод. Өмнө 2-оор хийж байсан. Тийм тэгээд одоо тойл дээр бүр онцгой болохоор 3-ыг. Аа. Тойч бүр биг болохоор чинь тэгээд одоо 3-ын 3 клип шиг явах нь. Тас гэж зэрэг планаад нь так. Би асуугаад байгаа юм зүг зүг зүг. Энийг ийм юм би гайхаад байна л та. Одоо энэ хүүхдүүд энэ Монгол өвчгийг зааж өгөө. Монголаа алдлаа. Тэ. Энэ Монгол өвчгийг зааснаар бид нар яг Монгол болох уу? Яг тийм болох уу энэ хүүхдүүд нь? Энд дэр хоёр яг юу боддог вэ? Байр сууриа нэг илэрхийлээч. Би ч өөрөө хоёр энэ хүүхдүүдээ Монгол өвчгийг зааг хэрвэл одоо ер нь тийм. Би ч өөрөө заста буруу хүнээсээ буруу юм асуудаг. Би ч өөрөө лекцээ Монгол өвчгээр бичдэг хүн шүү дээ. Ее базар байна. Тийм хамаг өдрийн тэмдэглэл Монгол өвчгээр. Юу асууж ба? Яг хэрэглээний үүднээс ярих юм бол Монгол өвчгөө өөрөө аяга хурдан.
Багш ярихад яг цэгийг яг бичиж чаддаг. Аа, кирилл бичих чинь ингэж явдаг учраас буугаа аяг ингэ ядардаг. Тэгээд товчлж ингэ бичиж мичээд ингэж ер нь хэцүү. Монгол бичих чинь нөгөө ингэж кирилл бичих чинь заавал ингэ дээшээ ингэ шүднүүд нь гарах ёстой шүү дээ. Аа, тэгэхээр монгол бичих чинь зүгээр шүдийг гарахгүй зураас. Тэгээ өөрөө ингэ бичснээр харчин. Тэгэхээр чинь монгол бичиг бол хэрэглэхэд яг тухайн бол уг нэг амар гэдэг. Гэхдээ хэрэглээ талаас юм биш үү? Тий, яг ингээ бичиж мичгээд. А гэхдээ яг яриан дээр орох их бас асуудалтай. Хэрэв ин өвөр монгол хүмүүс чи өөрснөө аянда ингээ жишээлбэл уул гэдгийг агуулаа гэж ярьдаг байвал бид нар чи уулыг уул гэж ярьж штэ. Уул гэж ярьчаад агуулаа гэж бичгэр чинь энэ хүүхдүүд чинь тэр нөгөө авианы зүрүүнээс үүдээд зөв буруу бичих тэр асуудал айгүйх бүр айгүй төөрөгдүүлнэ. Ялангуяа 6 настай хүүхдэд цаах юм бол юу вэ бүр? Тэгэхээр зүгээр миний бодлоор одоо яг энэ кириллээ заад гараа заагаад яг тэр нэг дуунд ангиас нь эхлээд нэг ийм бичиг бол байдгийн шүү. Энийг бол мартчих болохгүй. Хин ч харсан нэг таньчдаг. Бид нарт нэг тэгээ заадаг байсан да нэг 3 4 дугаар ангиас. Тим хэмжээний ангиа нэг очиход ямар ч үсгэ оншчдаг байл болчих жоох байхгүй. Би бол одоо тэгж бодоод байгаа. Даадлаа хийж боддог. Гэхдээ надд бол нөө соёлын өвийг тээгч гэдгийн хувьд а Монгол бичиг гэлтггүй одоо бас бус тийм зүйл нөгөө одоо хамтын ухамсар төлөвшгөл аюу нөлөөтэй байдаг. Тэгээ тийм нөгөө элементүүдийг одоо яг хүмүүс ингэ тийм ухамсаргүйгээр үлддэг байхгүй юу? Одоо гэртэн жишээлбэл жижиг гэн гандан байж ах жишээ тэ баах ингээл болсон болоогүй мэддэг мэдгүй бурхнаа тавцсан ингээ тэ байл ингээл нөгөө мариу ураа тавцсан ч юм уу тэ. Тэр бол зүгээр тэр нийн нуугүй хэлхэд тэр морин хураар тийм тоглодог хүн нэгч байхгүй л хэвгүй юу. Гэхдээ тэр зүгээр нэг зүйл ингээ хадгалж авч үлдэх гэсэн тийм эрмэлзлийнх нь нэг илэрхийлэл л хэвгүй юу. Тэгээ яагаад жишээ нь гэртээ ингээ заавал туг үлгэдэг юм хэрэг ядаж өглөө болгон энэ хүүхдүүд ухамсаргүйгээр энэ би тий энэ сүлд соён би тий одоо юу гэдэг миний одоо орой дээр ийм зүйл байгаа юм биш үү гэдэг ингээ байн хадгалж явах. Тэгээ мэдээж хэрэг нөгөө төрүүний хэлснээр нөгөө ахуй орчин Монгол гэршиг болгож чаддгүй маа гэхэд хаяа хаяа өнө хөдөө мөдөө очиж ингэж айлчлуулж ингэж ойр ойрхон танилцуулж ах. Тэгээ малын өнөр мөнөр дээр ойр дуулж ах. Тэгээ би нэг тийм сонирхолтой жишээ энтэй холбогдуулаа ярьчихв. За. Тэгээ би нөгөө гайдаар анх 2008 оны үед юм байна. Анх удаа нөгөө жуулчаа аваад гайдаар хөдөө явахгүй юу? За. Тэгээд нөгөө тэр үе чинь би ер нь анх удаа л одоо бараг шахуу но сумын наадам үзэж байгаа юм л да. Нөө яг л нөө жуулчны сезоны хэд оргил үе нь. Тэгээ наадмаар нөгөө өөр анга хар орон сумд очиж нөгөө жуулчдаа ингээ бисэрэг наадам үзүүлээд. Тэгээ тэр нь ингээ жижигхэн ингээ бүх барилд чинь сумаа харав чинь баг ингээ бүгдийн ингээ толгойгоо эргүүлээ харчих боломжтой тий. Сумын наадам ч айгүй гоё штэ. Тий авсаах айгүй тий гоё юм биш. Тэгээ тэнд дундаас зүгээр ингээ нөгөө морины зурха дээр ингээд за даа гарч ийн гэхээр нэгэл бүгд ингээл машин тэрэгтэйг аарцал ингээл зурха дээр очсон чинь ингээл даа гарч байгаа байхгүй. Тэгэл тэнд байсан бүх хүмүүс ингээд тэр нөгөө амтны нялхуур ингээд ирэхээр нөгөө түүнийг одоо ингээд дэмжиж гэх юм уу хөөрдөд гэх юм уу те ингээд гуугалдаг юм ба штэ ингээд гуулаад ингээд бүгд ингээд гэсэн чинь ингээд тэр нийтийн дунд орсон би одоо жишээ нь би хөдөө огт өсөөгүй те морь малта огт оролцолтож үзээгүй юм анх удаа ингээд тэг хүмүүсийн дунд үзэнгөд өөрөө ирэхгүй нөө миний шар ус босоод суцлахшаа те ингээ хамт ингээ нүд мөдний нүлнэс мэлмс цээлэгнээ те амар реакшн үзүүлж байна те тэр филингийг би хамт мэдэрч байгаа байхгүй юу аа энийг надад боловсруулаар өгөөгүй манаа вэж ч тийм мэдгүй хотод бараг шахуу өсцөхс хүмүүс надад хин нэг ийм зүйл мэдэрдгий шүү гэдэг одоо тийм ухамсартай мэдээллийн тийм дамжих тийм ямар ч юу байгаагүй аа зүгээр би тэрийг орчоод Тэр бол хамтын ухамсар. Тэг ингээд би ингээд хамт мэдэрсэн. Заримдаа ингээд морин өрийн концерт мацарт юм хүм тоглож явахд ингээд гинт ингээд микро экспрешн гэж нэг үсний нэг босдог. Тийм зүйлийг мэдэрч байна гэдэг үг. Зүгээр сүйд нь би нөө ян зүрийн сэтгэл зүйн болоод онлайн ном уншаад хахад энийг нөгөө бид нар өвлөж авдаг юм байна. Тий, цусандаа. Тэг гэндэ чих юм эсвэл. Тэг энэ өвлөж авсан зүйлс нь зарим нэг тийм нөө юм дээр ингэж илэрдэг. Тэгээ би тийм илэрсэн тэр зүйлээ нөө ингэ бүр ингэж мэдэрсэн зүйл мэ надад ингэ мартагдахгүй гоо хоногшчихлээ. Ер нь ийм үндэсний ухамсар, хамтын ухамсар гэж байдаг юм байна. Тэгээ энэ нь одоо ингэж өвлөгдөж дамжиж ирдэг юм байна. Энийгээ бид нэгэд хичнээн одоо ингэ
хатад төсөө те энэ ч нэг одоо хөвшрөөд өгөх байсан ч гэсэн те тэрийг одоо ингээд хамсаргуугаар ингээд нэг тех гээд ингээд те оролдлогоод ингээд явж идэхийн байна. Тэгээ одоо юу гэдэг нөгөө одоо манай цацаагийн имээ одоо ингээд маш хуучны эртний гоё авдартай те тэрийг ядаж нэг нь өвлөд авчих юмсан ч гэдэг юм уу те тэр нэг тийм юм бидэрт бодитор физикал нэг тийм материалык зүйлтэй бас өвлөж ирвэл бүр сайн. Тэгээ тэр нь учиргүй одоо ойлгохгүй зураг шүтчихснээс энэ арай нэг соёлын хувьд үн цэнтэй байхгүй юу? Энэ олон жил болсон, хадгалагдсан, бодго нь алцарсан. Тэ тэгээ тэр нь дотор одоо яж л одоо хамгийн үнэтэй цайтай нарийн нандин бүхний хадгална. Дараа нь хүүхдүүд нь тэрийг харж өрсөн. Тэгээ автар гэж ийм зүйл байдаг. Гэтэ нөгөө гэрт байсан шиг тийм тий тэр чинь нэг жоон бэлэгдлийн шин чанартай болж хувьсаж ирж байгаа юм. Тэгээ ийм зүйлсийн яж л одоо бид нар энэ техник технологийн өсрөнгөө хөгжлтөнд заавал ингээ хадгалж хамгаалж тэрийг дахин тайлбарлаж таниулж тэг ингээд бас надад ингээд өвлөгдөд ирсэн чинь би тэрийг цааш нь үлдэх хэрэгтэй. Тэг ингээд тасалж болохгүй. Тэг энэ гурав хөгт маань одоо ерхвш одоо бит хоёроос төрсөн Монгол улсын иргэний хувьд бол соёлын хувьдч төр, ухамсарын хувьдч төр, материалын соёл бүх зүйлийг бас ингээд ямар нэгэн байдлаар би тэрийг илүү өөр нөгөө үндэсний үзэл те нөгөө өв соёл тэр нөгөө мэдээж хэрэг тэр чинь харилцаа одоо бүх юм агуулад ирэхээр нэг цогц зүйл болно л доо. Энэ хиний дагадлагийн ярьж байгаа юмыг төлхөө би нөгөө өндөр настай хүмүүсээс сонсч ирсэн учраас нэг юм залуу хүмүүс ийм юм ярих хэрэг ингээд бас аюу итгэхий сонсоё. Сонсоогүй одоо тийм аюу гоё сонсогдчихэл байна л да. Тэгээ энийг бас үзэж байгаа хүмүүс бас надтай адилхан яг тийм мэдрэмж төрж байгаа байх гэж бодчих. Сонсоо юу? Ямар ихэн болохыг харуулж байна. Хамгийн ихэн сапода юм шүү. Тийм шүү дээ. Яагаад хамгийн баг нүчрээс нөгөө сүлд хамгийн баг гэсэн учраас. Тэгээ дээрээс нөгөө энэ тэргэл анараа яриа чинь нөгөө багт нь айгүй багт нь ойрхон нөгөө гаргаад мемнес нэгт гарсан болохоор хиний сапотаг нэгийн ч гэсэн яаж ч нөгөө хангалттай шиг сайн хэрхлүүлээ таа гэсэн чи жоо хэтрүүл. Аа тэгээ улаан гэр улаан шугам дээр тэгээ энэ хаяа мем эдсэн шүү дээ одоо. Хүүх тийм үү? Мем байнгын байраас тээ. Аа мемэнд үнэ хайцаа тусаачиг гаднаас орол ирсэн чи шууд ашиг хүч гараад шууд түрх ашиг шууд ингэ нураад унцсан шүү дээ. Таатай хийлгцэн юм те. Тийм гэж гэсэн энэ усны хүртэн байна уу? Оо яах вэ? Нэг ус тахуу яах вэ? Тэгээ тэгээ. Таатай дагнаас жоохон мэж асуух байхгүй. За тийм. Миний мэд байх. Оо за энэ за энэ нөгөөний нурж ундаг залуу. Хин блэ? Субута. Оо субута ямар ямар өлчөв? Тэнд ямар нэг юм тохиолдсон юм? Чи чи нөгөө хин Годзиллаг үзэж ийн гэдээс яасан? Тийм шүү. Болт тусчих юм уу тэр? Тусаг юм. Сонта чи очиод өрөөгөө гоо танилцуулаад өгч надад төхөө. За түү жоохон байж байгаа танилцуулж. Арайд нэрэл улаан шугамыг давуулсан. За энэ удаагийн нэвтрүүлэг танаас ирээд нөгөө орж байгаа зорчтой баярлалаа. Univision компаниас. Univision компаниас өгч байгаа. Univision хэрэгэлт хөө. Хэрэгэлдэж шүү дээ. Ямар сайн. Тэр яг нин уу шууд өмнө нь хэлдэг. Сүүлдүүд харин боксоо тай. Боксоо харин шинээр авахгүй аюу гацаад байгаа. Бокс нь хочирсан. Тэрнээс бокс зүгээс яг апдейт хийгээд авахгүй болохгүй мэт шүү дээ. Univision-ийн нөгөө юу нөгөө видео сангийн кинонууд тая нэг яг час хийснэ ганц нэг кино үзэхэр сайхан болчихдээ маа. Нэг сайхан болчихоо. Нэг стресстэй нэг сайхан тий. Гой дуртай эд жоох юм авч байгаа л. Битгаар ч аягд гэж кино үзтээ ш тагсан. Тоож түү ямар гоё тий. Тэр чинь апдейт хийгээд мөрөөдөж үз зав гарах. Тэгээ ахгүй хаяас болцсноо. Тэгээ Univision-ийн син ходоох гөгж байгаа юм би л. Энэ бол каноны кинонд дуртай. Яг ахитны. Битгаар хуваач юм шиг. За энэ тэгэл нэг подкастт арах хэрэгтэй болоо. Бүдингийн танах бүдэнтэй шүү дээ. Бүдингийн. Баярлалаа. За мэд. Энэ нөгөө юу гарах вэ? Тэр өмнө усан дараад ногоонор бие ороод. За ашгүй ашгүй байна яах вэ? Энэ Game of Thrones юу? Кэтэндэ. Ганс тэгээд зов. 2020. А энэ нөгөө уулын байгаа. Ийм билег өгсөн байдгийм аа. Манай Univision компани. За баярлалаа. Univision компанитай өдөр болгон хамт байдаг шүү. Ялангуяа хүүхдүүд байна. Тийш дээ. Univision компани нэг Big Blue Family-ийн яг энэ гол үндсэн зорилго болох. Тэр бүх хүүхдийн хүмүүжлийн талаар хин одоо нөгөө зорилттой
санал нэгдээд тэгээд бидний энэ үйл ажиллагааг контентыг дэмжиж байгаа байхгүй. Тэгээд сар болгон манайхыг дэмжиж оролцож байгаа. Тэгээд тийм болохоор өнөөдрийн энэ дугаар дээр ингээд танаа хэрхэлт хэлж явуулаа. Баярлалаа. Нэр өтер нөө видео санд нь дандаа тийм нөө үндэсний онцлог бүхий тийм хүүхдийн жоох Монгол анимашн л дутагдаал байна л да. Хамгийн гадаад энэ Америкийн болтоо жоохон муухай гараг хэлээд нөө сурталчлах шингэсэн тийм юм үзүүлээд тах бас нэг таатай санагддгүй лээ. Танай хөрөл ерөөсөө Дисней нисне тий. Тэгээ тэрэн шиг тийм Монгол юм бүтээвэл өгнө. Манад өгнө. Юу нь бол тий. Тий, арван баялаг одоо түүхэн болоод сэдвийн хүрээнд маш тийм өргөн талаастай хийж болох юм байдаг. Тэгээд ер нь болох ах уу? Цаашдаа анхаарах. Тий, анхаарах байхгүй тий. За, одоо би түрүү баг асууцсан миний. Одоо миний нэг супер асуулт асууж байгаа та чам. Баяж тий. Одоо нөгөө яад байгаа штий. Гадаадас ингээд олон залуучууд гэрлүүд ингээд Монголд буцаж ирж байна. Эсвэл сургуулийн сурчгаад ирж байна. Одоо тэрний нэг жишээ нь бол зацагч байна шүү дээ. Тийм. Одоо тэрэн шиг ингээд төгсөөд ирсэн хүмүүс ихэвчлэн ирчингүүдлийн ухаан орны харсан үзсэн юм одоо ийм гоё юм байна. Тэр ингэж болд юм байна гэж тэгдэг шүү дээ. Тэгэнгүүт одоо ингээд сүүлүүд ингээд анзаард талаа амар их ингээд өөр өөр орны соёлуудын аль аль хүмүүс нь ингээд Монголд нэвтрүүлэх гээл Америкт тэр ингээд юм байна. Яг энийг хиймээрэн гээл Шведэд тэрнэж гоё яг энийг л энэ юм аа ингээл тэгэл нөгөө нэг Швед, Солонгос, Америк, Япон энэ төр чи соёлоод мэдээж хоорондоо жоох ингээл одоо яаж штэ хоорондоо зөгцөхгүй штэ яг ийм үед одоо ингээд зарим бүр Монгол соёлооч үүсгээл те янз янз ийм болж байгаа энэ үед та хоёр яг энэ дэр ямар байр суурьтай байдаг вэ? Танаа хэрвэл одоо тэр олон орны соёлоод ингээд Монголда тэгмээрээ нэгмээр нэг хүүхдэд ингэж хүмүүжүүлэгцээ хүүхдэд тусны гөрөө дунтуулмтуул энэ гэл тээ хүүхдэд одоо тэгмээрээ нэгмээрээ нэг гадны янзын соёлын хүүхд төмөрлийн зэрэгүүд орж ирээд байгаа хүмүүс ингэж сурталчлал а тэгт хажуугаар бас нэг зарим хүмүүс чинь үндэснийхээ одоо хуучныхаа соёлоор хүмүүжүүлмээр байдаг. Энэ тул танаа гэр бүл яг ямар зарчмаар яддаг вэ? Үгүй бид яг өөртөө хүснээр хүүхд төмөрлөн эсвэл одоо тэр гадны тэрнээс нь авдаг ахын аваад хайхан хайдаг ч юм уу юу гэдэг. Таамын хувьд би бол ер нь ахын ахын бол авдаг. Ахын бол байдаг. Хайхын чайдаг. Тэгэд бас ингэж одоо таа. Одоо шийдэл би ингэж даваадлаа шиг одоо энэ хүү ийм хүнтэй биш өөр одоо хөдөө өрсөн. Одоо тиймэрхүү хүнтэй суудсан бол аюун гадаад мадаад юм гэхээсээ илүү яг нэг Монголчуу яг жинхэнэ нөгөө Монгол уламжлал стилийн тийм амьдралтай илүү ойрхон амьдрах байсан баг. А ингэж нөгөө суусан хүн хүнээс аюу шалтгаалт юм билээ. Тэгээ энэ хүний одоо үзэл бодол. Одоо ер нь л гэр оронт чинь эрэгтэй хүн ерөнхийдөө нэг алсын чиг харагын ард дээрж явж байгаа шүү дээ. Ялангуяа хүүхдийн хүмүүжил дээр. Би хичнээн ингэж ач гэсэн өдөртөдний хоол унш, усанд оруулах, хичээлийг хийлгэх те ийм жижиг шажиг юмтай л нотолцоогоо миний цаг дээр таарчдаг байхгүй нэг гурван жоох хүн. А яг алсын тэр нэг бодлогын үг нь бол даваалаа юм барьдیں۔ Тэгээ энэ хүн яг ямар үзэл бодолтой байна дээл ерөнхийдөө надад таалагдах юм бол дэмжээл юм. Таалагдахгүй байх. Таалагдахгүй бол оо тэгэл хэлэн штт. Ерөөдөө битээр чинь тийм хүмүүс дээр айгүй нээлттэй ярилцдаг болохоор тэгтээ битээр хамгийн гол нь айгүй нэг зэг рүү харч чаддтай. Яг тийм хүмүүс юм дээр бол одоо ирээдүйд жишээлбэл робтсан юм нийгэм хүлээж байгаа. Шинжлэх ухаан маш хэрэгтэй байна. Шинжлэх ухааны хөгжил. Тэгэд урлаг бас айгүй хэрэгтэй байна. Тэгээ ингээд одоо яг ирээдүйн яг одоогийн өнөө маргааш 20 жилийн дараах битээр айгүй харж ирдэг. Одоо энэ хүмүүс чинь багаар ажиллах чадвар сайтай байх хэрэгтэй, роботтой өрсөлдөх чадвартай байх хэрэгтэй байгаад байна. Зүгээр нэг албан байгуулгын нэг хүний дор ажилладаг биш, өөрснөө ингэж нэг стартап бит хоёр болохоор хүний дор юу нэг ажиллах дургүй айлх, өөрснөө стартап компани байгуул өөр юм явуусаа гэж би бас боддог дотор. Тэгээ тэр үед чинь нэг удирдах ухаан мухаан гэж зөндөө юм шаарлагтай. Тэгэхээр чинь одоо ер нь айгуу тийм айгуу олон талын мэдлэг ялангуяа тэр миний бодлоор нэг даваалж гэсэн сүйлээд ая хэлээд та. Урлаг юм уу спортор багаас нь сайн хичээлүүлэл энэ хүмүүс ч бас аюу тууштай болох юм байна. Төвчтэй болох юм байна. Аюу мэдрэмжтэй болох юм байна. Мэдрэмж аюу чухал юм байна. Ирээдүйд нөгөө soft skill гэдэг аах байх үү. Тэг зөөлн тэ нааша цааша хөрөх чадвар сайтай. Тэг ер нь бол авах юм авч яах уу. Гэхдээ ингээл одоо тайлбарлаад байгаа юмнууд нь яг ингээл яг гэр орон дээр буугаад ирэхээр яг өдөртөд минь жижиг шажиг юм дээр хэрэгжүүлэхэд бас хэцүү шүү дээ. Тэгээ яг Монголд ингээд жишээлбэл гадаадын орж ирж байгаа тэр гадаадын ярьж байгаа тэр гой гой юмнууд хэрэгжүүлэх хэрэг тийм хичээлдэг газар нас цөөхөн байна. Өгөө хэрэг үнтэй байна.
Жишээлбэл ингээд нэг айлын 3 4 хүүхдэд л гэж 2 3 3 мянган зэрэг дугуулд явуул хэд сар болгоно 120 150 мянга 200 мянгаар явуул хэцүү шүү дээ. Тэгээд нөгөө яг улсын юмд нүгэх хэрэг тэр аймаг голдоод байгаа байхгүй юу? Сургалтын одоо тэр ярьж байгаа юм ингээд айгу хоцрогдсон ч гэдэм үү те. Хүүхдийн ордон жишээлбэл өмөрөө. А тэгэхэд нөгөө ингээд одоо ингээд логно гэчих хүүхдийн ордон юмд өгөөл ингээд л зүгээр ороход тэр сууж байгаа сандлаас ахуулаад багшийн ярьж байгаа юм нахаулаад ингээд ер нь нэг тийм их болчих шүү дээ. Тэг би бас нөгөө төрөмний хэлтгэр тэр техник технологи өндөр хөгжих тийм ирээдүйн л их бодолцчихлээ л та. Тэг яг өөрөө нөгөө тэр чиглэлийн бас нөгөө судалгаа юм уншдаг болохоор ялангуяа нөгөө химил аюухан гэж их яригадаг. Тэг тийм ирээдүй, тийм химил аюухан давмгаалсан ийм ирээдүйд энэ хүүхдүүд маань одоо хүсүүсөө алхаад орно. Тэр нь ядаж юу вэ гэдгийг уурчлаад мэдчихээсэ. Яг юу вэ? Яаж ажилтгий? Тэ энэ гэр оронд байгаа юмнууд энэ химэл аюухантай нэгдэхээр одоо надад ямар хэрэгтэй хэрэггүй юм. Эсвэл одоо өөрөөр бүр чаддаг бол яг нэг талаараа энэ мөнгө төрөнийл боломжтой. Тэгээд нөгөө талаараа бол миний зүр хүсэл бол нөгөө багаас нь тэр нөгөө програм хангамж код бичдэг. Тэр уур чадвар энэ бүр суулгаад таниулаад энэ техник инженерингийн асуудал. Тэгээ тэрийг нь сайн суулгаад, таниулаад, роботчлол гэдэг нь юу юм, яг яаж ажилтгийг. Тэгээд энэ дэр маань том болоод ирэхэд нөгөө дэлхийн нийтийн жишгээс нөгөө хоцрох хүч шалхидын танилцсан. Далидын одоо магадгүй нөгөө бизнесийн хэрэглэн нэвтрүүлэхтэй арга ухаанаа олцсон. Тэгээд ингээ үнэлэгдээ явуучвал ядаж хаач газардахгүй. Тэгээд би энэ ни яг нөө битэрийн хувьд ялгаатай юм нь юу вэ гэхээр би нөө спортын тийм юу айгу багтай. Тийм нөө юу оролцоо гэх юм оо та. Сонирхол байгаад байдаг бол учраас ингээд цаг гаргаж ингээд заагаал мааланд гүйж хүмүүстэй. Тийм юм ерөөсөө байдгүй. А маань зацаа болохоор тийм оролцоо юм сан. Одоо ингээд байгуулгын хаа байсан нөгөө 103-ын хаа жил болох нэг багы саяхныг хүртэл оролцоо байцдаг. Алидийн нөгөөдөл 10 хүний тороос хасаад секрет аваа гарсан газар шүү дээ. Тэлжил болгоо тэмцээн. Жил болгоо тэмцээнд ороод тэгэл ингээд алтан медалийн аваад яваад байгаа. Болж байгаа юм уу? Гүү гүү тэр чинь би тэлд ороолаа хүүхдүүдээ гаргасан юм чинь ажлаас бүрэн халагдаг байгаа шүү дээ. Тэгээд бодохнаа тэр нөгөө нэг яг нэрэлт энэ нөгөө нэг юм спортын багийн спортоор хичээлнэ гэдэг нь тэр нэг багийн хамтын ажиллагаа нөгөө яаж л ингээд би бинийг хараад ингээд нүдэрээ ойлголцчихдаг тий яг юу үйлдэх гэдэг яах таа. Тэгээ хөөе хаа чи тийшээ гүгэж гэж ориулж чахаар ингээд а яг бид нар ийм хийх гэдэг. Тэгэхээр тийшээ шууд ингээд хилүүлэхгүйгээр ингээд өөртөө санаачлаараа зорж мөрчдөг тий мэдрэмж суулгад юм байна. Тэгээ би бас давхар тийм зураг хөгжим тий одоо болол тэр бүжигч юм уу. Тэгээд энэ болгоно нөгөө юу та ойлцсан байх хэрэг нөгөө тарих судлалын янз бүрийн ойлголт нөгөө онлыг уншаад гэсэн чинь ингээд жишээ нь бид нар ингээд шин намт мэдэрэн штэ. Тэг шин намт мэдэрэхэд тарих маань өөрөө ингээд хөгжчихийдэг. Ягаад гэвэл тэр шин намтыг мэдээллийг хадгалах орон зай тарихын хэрэгтэй. Тийм шин нис үүснэ гэсэн үг. За шин бүжиг сурна. Тэгээ нөгөө тарих ягаад хөгшөрдгөө ягаад ингэж байгаад гэдэг хэрэг нөгөө хөдөлгөөний дутмагшаад нөгөө хүн хөгшөрч өгдөг хөгшч өгдөг гэдэг чинь тэр яг л яг л үний юм бэлээ. Яг шинжлэх ухааны юм. Тэндээ шин юм оруулахгүй байсан. Оруулахгүй тий. Ажиллахгүй байх гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр одоо жишээ нь гадаад хэл сурна гэдэг чинь нөгөө тарих дахиад л ингээд нөгөө өөрийгөө зохион байгуулж хуваарлаа, шин идэс үүсгээ, тэр санамжийг хадгалаа тий. Ингээд ингээд хөгжөө явдаг. Тэгэхээр ерөөсөө тархийг одоо яаж буст хийх вэ гэвэл байнга өсөж шин юм суралцчих хэвээр. Шин юм. Гэтэ мэдээж хэрнээ өөртөө хэрэгтэй юм аа сонгож авахгүй. Тэгээ сонирхолтой. Тийм сонирхолтой. Одоо ойлгохгүй ч гэдэг юм уу ядаж. Тэгэхээр багаас нь нөгөө нэг хүүхдүүдээ яг одоо цацаа шиг юм спортын юм идэвхтэй юм амьдралын хэмнэлээр өсгчүүл. Яг л дараа нь ингээд нөгөө ажил дээр амьдрал дээр гарахт нь ингээд айгүй нэмэр болдгийг юм байна. Ингээд одоо бит хоёр хамт ингээд нэг баг болоо сагс тоглол бас нэлээ юу багш. Тийм шүү дээ. Тийм их юм аяга. Тэгээд энэ хүн маань бас хятад хэлтэй, би англи хэлтэй. Тэгээд бас энэ хэл мэлнийхаа мэдлэг энэ юу гараа бас хүүхдүүдтэй бас юу шин мэдээлэл бас дамжуулнаар байна. Тэгээд тэр нөгөө нэг үндэсний өв уламжлал соёлыг ямар нэгэн элементэд шингээж байна. Ингээд
ялангуяа тэрэн дээр нэг гар утас руу, дижитал технологи руу контент болж тийшээ хөрвүүлж орохгүй бол бас айгүй хэцүү байна. Тэ зүгээр юм. Модон адар нэтихнэр бид нар бол одоо тэрийг цааш нь өвлүүлжүүлдэгтэй хэцүү. Тэгэхээр тэр нь байн үздэг тэр сууг дээр нь байрч байгаа. Тэн дээр нь тэр хөөмийн, тэр нүүдэлчин соёл нь тэ Google-ийн кино, анимашн одоо юу ч үгүй. Гадаад одоо яг тэгж шилжиж байгаа. Ялангуяа Шведэд одоо жишээ нь баг сургууль нь пад дээр хичээлээ үздэг шүү дээ. Тэг нам нам бай цаагаар байхгүй тий зүгээр ингээд хичээлийнхэн биологийн хичээлийн агуулгыг 20 минутын дотор нь анимашн үзэл ойлгочих жоохгүй юу. Тэгээд тэр биологи гэдэг нь юу юм гэдэг тэр тухайн насны хүүхдэд зориулсан жижиг анимашн хийгээл тэг контент үүлдэрлээ гэдэг. Тэг манайх нэг ийм юм шилжиж мэрэг. Тэг нэг жоохон хоцроо л байл та одоо мухан хэлэхэд. Ийм тэг төрөүний хэлдэр тэг шинжлэх ухаан жоохон хөгжмөр байна. Нэг төр засгэн жоохон арчаатай айтахан байвал гол тэрийгээ илүү анхаарал нь тэр бидэлд өгнө хэрэгтэй. Нийтээрээ одоо масаараа гэх юм бол сургууль соёлоодт нь тийм том жижиг сургууль соёлоодт нь ядаж юм компьютерийн лабораториуд байдаг тийм туршилт судалгаа хийх тийм боломж нөөц нь байдаг. Тэгээ тийм юм дээр нөгөө суралцж байгаа хүүхд чинь амьдрал дээр гараад ирэхээр инновац бүтээхэд маш тийм дөхөн болдог хэвгүй. Тийм манай тийм экосистем тийм ямар ч тийм бодлого чиглэл алга. Тэгэхээр одоо энэ 2020 он чинь бид нар ч одоо нөгөө 76 сахиусны тэнгэрээ дахин нэг сонгох юм хайрцаг даан жилээ тий. Энэ дээр л бид нар яг энийг ойлгохгүй болсуудыг сонгоод гаргаад ирэх хэрэгтэй юм шиг. Тий. Энэ дээр л аюулгүй сан болгоомжтой л хандах хэрэгтэй тий. Ойлгохгүй юм та Facebook гэж юу гэдэг юм ер нь энэ яаж ажилладаг ч мэдэхгүй усууд чинь тэнд шал өөр юм яриад гарч байгаа. Одоо бид нар наан энэ хэрэгтэй юм штеп гэж хэлээд л ойлгохгүй. За ингээ ярих юм бол жоох уус төрчихгүй. Яг тийшээ буулах гад яг билүүдчих штеп. За одоо ингээд нөгөө хүмүүс хөөхтүүдээ тэр үл дотроо ер нь ингээд хөөхтүүдээ хүмүүж хэлдэг ингээд хэлдэг штеп. Юунаас ч дутаахгүй гэл хөөхтөд дандаа тэгдэг штеп. Хөөхтөө одоо нөгөө өөрөө нөгөө багдаа мэдэрсэн ямар нэг зовлон хөөхтөө мэдрүүлэхгүй хичээдэг. Одоо мөнгө төргөний ч юм уу хүмүүсд зүүхин ч юм уу тий. Хүүхдээ л хүн юунаас дутаахгүй дандаа өсгөх. Тэгээд бусдын доор оруулах юм биш. Хүний дайтай хүн болгоно энэ төргээл. Миндрийг жоох махаж гэсэн ээж анар юм юм хэлдэг шүү дээ. Одоо яг энтэй тоёр санал нэгдэж байна уу? Хүүхдүүдийг яг дутаахгүй өсгөх юм зөв үү? Дутах хэрэгтэй юм болов уу эсвэл? Энэ тал яг энэ ойлголтыг яах хэрэгтэй вэ? Миний бодлоор би зөв ихлэд нэг ашиг бол хэлчихье. Юунаас дутаахгүй гэсэн энэ байдал нь болохоор нэг талаараа хүүхдүүдийг айгүй тийм хитүү өсгөхөд байгаа юм шиг санагдаж байна. Хэлцүүнд талаас. Багаад нэм өрсөлдөөн чи бусдад татаарахгүй юм шиг болох гэдэг юм шиг нэг талаараа. А нөгөө талаараа би юмнаас дутчих вий дээ. Би дутуу өссөн байж тээ гэдээ ямар нэг юм дээр ингээд фокуслах юм боломж ийг болгоод байгаа юм шиг. А байгаа зүйлээс нь бас нөгөө аз жаргалыг мэдрүүлээ. Энэ байгаа зүйлдээ сэтгэл хандлагын байлгаж өсгөх бас болцоо байгаа юм шиг надад санагдаад байхгүй. Тэгээ мэдгүй миний хувьд бол нэг талаараа тэр бас жоохон ингээд бүгд байгаа юм даа үргэлжч хамлалтай ханддаг юм шиг болгоо хийчихэж байгаа юм уу даа гэж хараад байхгүй. Гоё байгаа зүйлдээ гоё сэтгэл хангалуун өсөх шиг ад жаргалтай юм алга биш. Тэгээ байгаа зүйлдээ сэтгэл хангалуун амьдрах. Тэгвэл дотоо өссөн хүүхдүүд би бол тэрнэр амар хэсэж байгаа амар хэцүү санагдаад байхгүй. Бүх юмар бүтэ өснө гэдэг чинь боломжгүй санагдаа. Энэ бол миний бодол. За та хоёр яв. Тэгээ тухайн нөгөө ээж аав нарын өөртөөх нь хандлагаас шалтгаалж байна. Одоо жоохон мөнгөтэй нэг тийм нэг лан ман дуусан тэгэл тэгсэн мөртлөө амар харааж өрөөдөг мөртлөө нэг тийм хүүхдүүд болохоор хинээс тутахгүй гэл ингээл л та нэг тийм төрлийн хүмүүс байж та одоо бодит нийгэмдэр зөндөө биш та. Тэгэл одоо манай гэр бүл бол нэг тийгдгүү. Угаасаа нөгөө төтөрч өгдөө минимал чиглэлийн тийм сонирхолтой учраас гэ наацханд хувцсан дээр хүртэл олоовч ирсэн авч өгдөг. Аа. Одоо ялангуяа манай одоо эхтэй хүүхдүүд. Хоёр өмд, хоёр бодол, хоёр цанд болоо. Аа. За харин төрсөйг оймсон нь олон байна. Яг тэр ойр ойрхон бохирддаг олон тех угаах ш түүг гэл. За охин нь бол нэг арай охин юм байна, нэг арай илүү нэг хитэн солих хувцтай. Тэгээ та хоёр жоохон байжаа тэр өрөөнд ороод хувц гарна. За. Хоёр ч гэсэн өөрснөө яг юу бараг л хоёр бодол, хоёр цанд, хоёр өмдтэй л нэг тийм. Тэгээ нөө үзэл бодол нь өөрснөө тийм хандлагатай хүмүүс чинь бодит амьдрал дээр яг тийм чиглэлрүүл хөтэй явж байгаа хөө. Тэгтээ би бас үүлэд бодоод байна. Хитрхи бас яг байгаа юмдаа сэтгэл хангалан байлахаар хүн бас илүү юмруу ингээ харж чадгаа байчих юм шиг надад санагддаг болсон. Би өөр яг тэр амьдралыг туулсан байхгүй. Яг сая өнгөрсөн нэг 5-6 жил. Одоо ингээ байгаад та ингээ ханаад сэтгэлгээ нэг айгуу доод түвшинд болчтой юм билээ.
томоор сэтгэж чадахгүй болчихсон юм. Би одоо шил яг ингээд уур чадвар 10 жил би чухам уур чадртай хүн байлаа. Одоо тэргүүнээ сурах яасан юм. За ингээд бодит амьдрал дээр харсан чинь одоо чухам одоо яг миний би бол өөрийгөө айгүй ингэж амьдрах ёстой гэж бодсон маш. Тэгсэн чинь яг тэрэнд хүрч чадахгүй байна. Тэг ингээд бодоод гэсэн чинь яасан юм сэтгэлгээний л амтлал байна. Би тэгж чадах боломжтой гэдгийг харж таа байцд юм бэлээ. Одоо хитрхийн ингэж нэг юу байгаад байна. Тэгээд тийч бас нэг хэмжээгийн тохиролт болохгүй байх байга юм байнгээ. За за ингэ. Бага юмдаа өөр өөр бүлийн зөвшөөрөлтэй таха. Тийм. За одоо ингэ болно бол нэг юм хий. Одоо ингэ л жишээлбэл хүнлэнгийн нэг хүн манад орж ирээд байхад айгүй тухгүй санагдана. Энэ тайл юм уу, альбан газар юм уу, суух сандалж байхгүй, диванч байхгүй. А гэтэл бид нар болохоор өөрснөө энэ амьдралдаа дассан зүгэл бай. Бараг илүүдээд өшөө юу ингэ бараг илүү байна гэл ингэ харж байгаа тийм. Тэгээ яг энэ ингэдэг нэг арамдаа ингэдэг сэтгэд нь штэ. А тэгэхэд нөө хүндлэнгээс орж иж байгаа юм чинь энд нэг гоё диван эртэй юм штэ. Энэ зайлалбай эртэй мингчмэр юм шүү. Би одоо шийдэл ингээл нөгөө сайн шийдэд явсан штэ. Уу заавал тийшээ ер нь явах хэрэг байна үгүй юу. За за тэгж байгаа энэ дээр ихэл бодож штэ. Уу яг тэг яваад үдсний дараа чинь шал өөр юм багт байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө яг хүн яг нэг тухайн үүнээсээ нэг хэсэг хаанаас мэдээлэл аваад тань тэгэд нэг арамд өөргөө оруулж байгаа. Тэр яг нэг бас тэрний байгаа юм биш тэгэхээр бас яг 100% ханаж байна. Илүү харах хэрэгтэй юм байна. Илүү тэгжээ том сэтгэж байгаа байхгүй. Одоо энэ нэг амбиц гэж яриад байгаа шүү. Амбиц бас хүнд хэрэгтэй байд юм бэ. Би одоо сүүлийн нэг жил бүр аягүй сайн болгоод. Амбицгүй байх юм бол бас ажиллаа хийж чаддгүй юм байна. Яг нэг тултал нь ингээл нэг гоё ингээл том зориг гэсэн үг. Тийм, том зориггүй. Гэхдээ нэг тэр хүнийг уурдах нэг жижиг шажиг юм аа ингээл. Тэгээ хэрвээ хүүхдээ өшөө хоол явуулъя гэж бодож байв. Одоо мороор ол бүр өшөө хурдан уралдуулъя гэж бодож байв. Жохон том одоо тэр хиний хилээд идэх чинь бас зүйлхгүй нөгөө бүжиглээд байдаг залгуч юм лээ. Төөгөө. Төөгийн хилдэг чинь бас зүг байхгүй яа. Тэр юун дээр яриад байдаг штэ. Подкаст матскаст дээр. Яагаад бид нэр тэр бомбныг шиг сэтгэж чаддгүй юм? Би одоо миний сүүлийн үед бас уншаад байгаа сэдв яг энэ байгаа хгүй. Бид нэр яагаад тэр бомбны шиг сэтгэж чадахгүй байх? Тэд нэр яагаад тэр бомбтон болоо? Би яагаад тэр бомбтон болж байгаа юм? За сүүлийн үед энийг аягүй хөшиж байгаа. Тэгээ юу ч сэтгэлгээний л асуудал юм биш. Сэтгэлгээг өөрчилж чадахгүй бол яг энэ байгаа байдал та нэг шатлаа ихнүүхээс тэр нэг бүр 10 давж чадахгүй байх. Тэг нөгөө нэг бусдаас дутахгүй байх хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Яг уг нь бол зөв. Гэхдээ нөгөө илэрх хандлага нь хит материалын зүйл хөөгд өрхөөр буруу олчихж байгаа юм. Тэг миний хувьд бол нөгөө нэг материалын хэрэгцээ оюуны хэрэгцээ гэж байгаа шүү дээ тийм. Оюуны хэрэгцээнд дээрээ тэр бусдаас дутахгүй байх гэдэг юм а тавиад тэг тэрнийхээ хойноос үхэлтэн тэмцэлтүүлж байгаа юм сайн. Зөв. Тэг би бусдаас дутуу юу мэдээд байна тийм. Би одоо бусдаас илүү гарахын тулд юу унших ёстой вэ гэдэг тэр парадигм дээр явчвал сайн. Тэгэхгүй ингээд те энэ яасан гоё юм үнсчээ. Тэ надад байх юм шиг байна. Надад байх ёстой те яагаад гэвэл энэний дор орчих гот юм. Тэгээ нөгөө нэг тим нөгөө нийгмийн сэтгэлгээний онцлог яхад манайхан ч айгуу тийм тойшрамтгай. Тийм ядаргаатай юм уусахгүй юу? Тий айгуу тийм. Яг нь энэ бол бас л ядаргаатай өвлөгдөж ирсэн зүйл. Гэтэ яг нь энэ аз болоход нөгөө маш их тийм сүүлийн 10-р жилийн турш нөгөө мэдээллийн асар их тийм нөгөө бүм нөгөө ийм өмнө нь бол тийм байдггүй лээ шүү дээ. Бид нар баг авахтаа зургт л үздэг байсан тий. Үсрээд ном уншдаг, сонио уншдаг. Тэгээд л мэдээллийн нөх хүртээ хэмжээ ингээ хитгэн юм суугуудаар хязгаарлагддаг гэсэн бол одоо бол тод томшгүй болчиход байгаа юм байна. Одоо бол зүгээр л бүгдүүлчих юм зүгээр. Хахчихин. Тэгэхээр хүмүүс яг ийм үед ямар тасан зөвсөл үзүүлж ийнэ гэхээр энэ олон дата мэдээлэл зөвхөн өөртөө хэрэгтэй юм ингээ хайдаг болчтой юм байна. Тэгээ бүгдийн биш, чухлын. Тэгээ надад л хэрэгтэй. Тийм. Одоо би тарих судлал, big data, хиймэл оюун ухаан, machine learning сонгож байгаа бол бид хэрэгээ л олж хайж уншина. Тэгээ тэр нь энэ олон дата юм. Тийм олон дата юм байна тест. Тэр олон чухал юмнуудыг олж авчлаа. Аваад аваад би бас бүгдийг нь уншиж амжих гэм нэг цаг зам бүтэх хэрэггүй байна. Тэгээ тэр юмн дээрээ тэр хүнээс дутгүй байх те бусдаас удаа хоцорчих уу гэдэг тэр чиг хандлага баримтлал бол ялангуяа нөө монголчуудын нөө дасан зогцох хурд нь айгу сайн баггүй юу. Нөгөө авах юм гэвэл муулах юм ихтэй л дээ. Гэхдээ авах юм нь айгу сайн. Тэгээд дэлхийн нийтээр ингээд хит их юм комплекс мэдээллийн болоод нийгмийн эдийн засгийн юм шин орчилт одоо дижитал эдийн засаг гэдэг юм ингээд баг багаар шилжээд ороод ирэхээр хүн нөгөө өмнөх үеийн одоо нэг ажилт төрчсөн нийгмийн үеийн яг нэг
чиг шугамтай нэг ажилла хийгээл насаараа тэнд ажиллаал тэгээ болдог байсан нэг юм одоо болохоо билцэхгүй. Дор хаж 3 4 скилтэй байх хэвээр. 3 4 хилтэй байх хэвээр. Маш хурдан хөрөөх чадвартай байх хэвээр. Тэгээ нэг юм арамаар зангидсан юмыг ингээд нэг юмараа хараад байж болохгүй. Тэрийг ингээд эргэж тааруулж хардаг байх хэрэгтэй. Тэгээ тийм нөгөө тасан цогц хурд чадварыг одоо барууны нийгмээс ингээд шаардаад эхлэхээр үндэсний сэтгэлгээний үр дүнд нийцэж очдог. Зөв. Тэгээ ягаад гэвэл нөгөө газар тариалан, хот балгас гэдэг ингээд юм суурин соёлын хэвшлийн ха тогтсон жайг уламжлал ингээд хатуу мөрдөл хуйлаа хүртэл ингээд хатуу ингээд сахитдаг юм хүмүүс чинь хурдан хөрөв тий нүүдэлч шиг бай гэхээр чинь хэцүү байхгүй юу. Тэг аз болоход яг манай үндэстэнд яг тэр чадвар байгаа учраас яг энэ шин зуунд магадгүй нөгөө нэг одоо нөгөө гүмлийн угаан хэлдэг шин одоо тесрэлтийнх нь юу нэрж магадгүй. Тийм одоо тэр юм хэрвээ зүү олж хараад зүү ашиглаж чадвал бид нар ягаад гэвэл одоо маш хурдан тасан цогцох тийм чадвартай учраас бид нар нэг тийм ажилт төрчлтийн бодлого юм уу те нэг тийм юмд ерөөсө баригдаадах шаардлага тэрийг маш хурдан тийм сольж сэлгэх нэг солиод тийм болохгүй бол болохгүй те хайчих чадвартай те эцсийн үүс гээд ингээд зуралда зунгаралда байх шаардлага байхгүй те ингээд бүр одоо айгу тийм хит футуристик юм арих юм бол нөө сансар судлал хийх хөгжиж байгаа хувийн нөгөө энтерпрайзрууд нь ингээд нөгөө хөрөнгө оруулалт хийгээд ингээд аль хэдийн пууч мочонгоо хөргөд хилцэн. Тэгээд одоо юу хэмдэ нөгөө цаг уурын өөрчлөлт гэдэг юм уу зүгээр ингээд нөгөө амьд үлдэх нөгөө survival instinct гэдэг үтнээс харах юм бол бид нар уснасаа гарах хэрэгтэй байхгүй юу? Бид нар энэ аквариумаас гарах хэрэгтэй байна. Тэр аквариум нь өөрөө хит олон загас үрчээд жоохон тохирч байгаа. Зүгээр зүүрлж хэлвэл. Тэгэхээр энэ би биш л те одоо манай хүүхдүүд 20 30 жилийн дараа тийм асуудалтай бас тулна. Усгүй болно. Энэ одоо 7 8 тэрбум хүмүүс чинь бид нар яах юм бэ? Манай алаа байлтай шүү дээ. Болохгүй байхгүй хүмүүсийнхээ үднэс. Тэг яалчгүй бид нар одоо тийм нөгөө одоо нийт хүн төрөлхтний өмнө толорч байгаа нэг том сорилт бол одоо нүүх үе яах вэ те? За нүүх нь тодорхой одоо нүүх газрууд нь ингээ энэ тэнцвэндөө байгаа юм байна. За тэгээ тэнд очих нөгөө нэг одоо тээвэрлэлтийн асуудлыг одоо баг баар тушаа шийдэж эхэлж байгаа юм байна. За нүүлээ гэж бодход тэнд нь очиод дасан зогцох чадвартай тийм маш тийм уян хатан сэтгэдэг тийм тэ хүний нөхц хэрэгтэй байхгүй юу? Одоо яг зүгээр одоо юу нэг үднэс хэлэх юм бол одоо энтерпрайз гэдэг үднэс хэлэх юм бол бүр уус үндстэн гэж яах вэ зүгээр. Тэгээ тийм хүний нөхц хаана байна тэгвэл Монголд байна. Тийм. Зүгээр унган сэтгэлгээнд дээр нь ингээд маш хурдан тийм одоо давтамжтай одоо зүгээр би байдаг бол зүгээр энэ хүүхдийнхээ одоо 1-р ангид ороод 10-р анги хүртэл нь ерөөсөө тийм нөгөө л нэг түүх, монгол хэл, математик уран зохиол гихгүүгээр одоо тий код, програмчлал, тий роботчлал за тий урлаг, уран сайхан ингээ бүх юмар нь ингээ тийм ингээ одоо юу гэдэг юм маш тийм комплекс тийм ур чадвартай хүмүүс бэлдмээр байхгүй. Өмнө нь бол ингээ нэг зүйлдээ эксперт ахыг болдог байсан бол одоо ирээдүй болоод одоо цаг үед ингээ бүх юмны ингээ зах цухтай генералист байхыг илүүд үздэг болсон. Яг бол ойлголцох нь амархан. Би ягд бол энэ өрөөнд ингээ 3 4 өөр чиглэлийн мэрэгжлийн хүмүүстэй хамт ажиллана. Бүгднгийнхэн зүйлийг ойлгож ингээ тедэртэй ингээ тэ би урлагч ойлгодог байх хэвээр. Би бас код ойлгодог байх хэвээр. Би бас одоо тэр менежмент ойлгодог байх хэвээр. Тэ ийм нөгөө ийм одоо ур чадвар шаардаад эхэлж байгаа байхгүй. Тэ тэр нь маш сайн бэлтгэх юм бол одоо манай энэ ирээдүй бол төдөч нэгээр найдвартай байна. Хурдан хувьсаж чадна. Менежмент хэрэгтэй бол менежменттэй нь ажиллаж чинь. Кодо зах цухыг ойлгож байгаа юм чинь кодон дээрээс ажиллаад бас ингээд юу ойлгож чинь. За мэдээж хэрэг урлагийн мэдрэмжтэй учраас өөрийгөө тэнчэнэ жоохон тайшруулад ингээд тайтааруулад нөгөө филинг гэж жоохон мэдрэмжээ хурцлж чинь. За тэгээ багийн хөдөлмөр ингээд спорт хийгээд ингээд бие халаагаад ингээд те ядаж ингээд хөшгөө ингээд тэгэхээр багийн тоглолт хийх чадвартай байж гэдэг юм. Ийм олон талын зүйл шаардж байгаа нэг юм учраас бид нар ялангуяа миний хувьд бол зөв хүүхдүүдэд яг тийм чиглэлгүй сайн төлөхгүй бол одоогийн Монголын боловсролын систем бол нөгөө нэг газар тий ороос насан туршдаа сайхан ажиллаж амьдэрдэг тийм нөгөө өмнөх үеийнхээ юуны системээр яваад хагацгүй байгаа байхгүй нэг зовлон багш нар ааж тэгж бэлдэж байгаа одоо тэдний буруу биш л дээ нийт нөө системийн чек антлах нь өөрөө жоохон зогсон тэгэх юм уу гацсан гэдэг нь бас нэг ирээдүй байхгүй. Алсын араа байхгүй. Нийтээрээ. Тийм.
Тэгээд яг хав ганц нэг хүнд байж болно те. Бид нар шиг хүмүүст ингэ та алсын хараа гарч болно те. Нийтээрээ байх хэрэгтэй байхгүй юу? Хамт явах хэрэгтэй. Алсын нь үү? Тийм. Тэгэхээр энийг сонсохоор нөгөө л нэг 76 сахиусан тэнгэр дээр очиж байгаа. Яагаад? Тийш нараа бими явах гэж. Гэхдээ яа гарах нь хань ганц оршил хилчээд байж асуулт асуу. Тэ? Яа гарах нь ингэ зүгээр. Энэ нь биг биг фэн хийж байгаа. Юу болоо явчваа ирээдүг ирээдүг гэл ингэ зарим дундаас сонсох ус гайхаж магадгүй л тэ. Яа гарахгүй бид нар хүүхдээ хүмүүжил ярина гэдэг чинь. Ирээдүг ирээдүг л ярих байхгүй тэ. Тэгэхээр ирээдүг өөрөө яг ийм болно гэдэг юм хүс үсэг ингээ харагдаад бид нар талаас нь бүр ингээ тэрний мэдрээд хилчлээ шүү дээ. Тэгэхээр энэнд бас дасан зөгцсөн хүмүүжүүд сүр хүмүүжлийг бид ойлгож хүмүүжүүлэх ёстой байх юм. Яг энийг л хэлээд байгаа байхгүй. Бидний яг удаа уламжлал юу байж болно. Гэхдээ тэрний 30% та а энэ 70% нь энэ ирээдүг рүү чиглэсэн рүү хүмүүжлүүлэх юм бол энэ охин ирээдүйд их ертөнцид энэ юу сайхан амьдрах болохгүй амьдрах нэ. За та одоо асуулт болно уу? Нэг амжилт хэлэх гэдэг юм. 10 жилийн за 20 жилийн юм. За эсвэл 30 жилийн юм. Ээж намайг төрж байхад эсвэл одоо охтуудын өсөж яаж зах та. 30 жилийн дараа охин минь утсаа хараад нэг газраас нөгөө газар руу яаж явах вэ? Заалгаж явах гэж бол бодоог байгаа шүү дээ, тийм ээ. Бодоогүй байсан. Тара тара гараад ингээд ярчин чирч төсөөлөхгүй байсан. Утас ингээд одоо бидний амьдрал хоёр ингээд баян хэрэглээ олон чирч төсөөлөхгүй байсан. Тэгэхээр өнөөдөр ингээд утсаал амар ухаантай болоод орсон гарсан газрыг бүртгээл, за тэр газар таалагдсан уу? Ороод гарсан газрыг за энэ ресторан гоё эсвэл өнөөдөр гэж асуувал өгөх. Бүх юм ухаалаг болсон учраас одоо энэс цаашаа 5 жил, 10 жил, 20 жил ур ямар байх вэ гэдэг юм. Тэгэхээр одоогоос бол ингээд энэ тахаар төсөөлөлт хийцээ байгаа байхгүй юу? Яагаад гэвэл ээж хий нарын үед тэр үед л мөр төсөл чадаагүй юм чам. Маш хурдан гэж өөрчлөгдөж хандлалтай байна. Тэгэхээр тэр их хэлмээр. За нэг юм. За. Би саяхан нэг юуны гайхамшигын томьёо гэдэг нэг хэлэлрүү гэдэг хүний ном уншлаа. Тэсэн чи тэр хүн ингэжээ. Хүүгээ 4 настай байхад нь өөрөө ингээд маш их одоо манлайлалтай одоо тийм юм юм гэж явсаар хагаад нэг мэдсэн чи өөрөө хорт татрт алдсан юм байна. Бэсинэ. Тэгээд яг тэр үед хажууд нэмсэн хүүхэд нэсэн хайртай хань нэсэн. Тэгээд 4 настай хүүгээ хараад өөрөө эмнэлэгт очиод эмчилгээг үзүүлсэн. Тэгээд хавтрын эмч чиглэнүүдэд яваад хүмүүдийн идэхийн тулд янз янзын одоо аргуудыг баримтлаа штэ. Эмчилүүлж ярих гад. Тэгээд явж байхдаа хүүгээс асуусан юм байна л да. Миний хүү чи надаас яа юу хүсэж байна? Аа өгсөн юм чигээд одоо ерөнхийдөө амьдрал ингэ дуусах юм байна гэж л ойлгосон юм шиг. Тэсэн чи хүүхдэн нэр ганцхан өссөн аа одоо бодохтаа хүн ингэ явж кино үзээ, тим юм аа хуули юм хуули гэж амар өөр юм ботсон юм шиг. Миний хүү юм яа өгсөн юм чи хийгээд гэсэн чинь аа би тантай өрөөндөө орч тоглоомор юм гэж хэлсэн гэсэн 4 настай хүүхдэн. Тэгээ аа бүр амар гайхсан гэж аахгүй тэрэн дээр. Тэгээс хүүхдэн өрөөлөөд гэсэн чи 4 настай хүүхдэн хамгийн тэр цаана байсан чи хүсэл нь аавтаа өөрийнхөө өрөөнд оруулаад өөрийнхөө орон зайд оруулаад одоо аавх өрөө том өрөө биш шүү дээ. Өөрийнхөө өрөөнд оруулаад өөрийнхөө тэр тогломоо аавтаа тоглож үзэх хамгийн хүсэлтэй байсан гэж байна. Тинчэн цагтаа өө дагнаас ирсэн. Тэгэхээр нөгөө ээж аа бидний цаа одоо хүүхдэд зарцуулах цаг хугацаа зүгээр нэг хүүхдэд байна гэхдээ нэг байгаад байх биш. Тэр хүүхдэд бүр онцгой зөвлөлт гаргах цаг хугацаа аюулгүй хэвэл байх гэж байна. Тэгэхээр тэр тал дээр та хоёр юу гэж боддог вэ? Бас энэ талаар ямар бодолтой байдгүй амьдрал дээр яаж хэрэгжүүлж юм ер нь цааш та яа гэж боддог вэ? Яг хүүхдүүдийн тос бүртний онцгой чаргаж байгаа цаг жишээлбэл одоо та гурлантай нэлэгүүдэн байгаа дээр тэр донд нэгэн жишээлбэл ингээд гомдоод өгсөв ч юм уу тийм эсвэл охин нь ч юм уу би бол нэм юм хүсчээсэн шүү дээ гэдэг нь дараа нь бичсэн томсон нэг юм гомдол өгсөж магадгүй шүү дээ. Манайх ч гэхдээ юу л та нөгөө ойрхон болохоор тэг яг тэрийг ойлголох бас хэцүү өдөө. За энэ одоо би яг ингээд тэргэлдэе юм яах чинь миний охин төр хүлээж чинь үгүй гэдэг ингээд шүү дээ. Ойлгохгүй. Тэгэхээр яг ингээд дунд нь тохирсон нэг юм сонгоод хийх болдог байхгүй юу? Аа тэгээ багад нь бол одоо болоод идэвсэн. Одоо жоохон томрсон чинь тэр бас хэцүү болоод байгаа. Томийнхын сонирхол дунд тэр багын сонирхол хоёрыг дунд нь нийлүүлээд яг дундх дээр нь ажи тавина штэ. Тэгэнгүүт чинь том нь нуурлаад баг нь сонирхохгүй байхгүй. Тэгээ яг багад нь ингээд их чингүүт нөгөө бүр том нь нуурлаад томд нь тохирвол ихээр баг нь нуурлаа. Йоо одоо яг яах ч юмтэй ингээд тий. Тэгээд хин ер нь олоод нөгөө хин даа одоо манай хүрчин даадлаа чинь ажилтаа өглөө гараад орой ирж байгаа шүү дээ. Тэгвэл гэр орныхаа одоо энэ хүүхдүүдтэйгээр аюул сайн оролцтой.
Яг одоохондоо бол би бол нэг тийч тоглоом моглоомд нь хамт оролцоод хамт тоглоал ингээд ах нэг тэгдэггүй. А даад л болохоор яг банд нартайгаа аягүй сайн тэр тоглоом минь аягүй сайн тоглолтой. Тоглоом бол. Би болохоор ном уншиж хөтлөр нөлөө оролцсон. Нөгөө яг байгаа орой унтахт нэг хийхтэй байж таардаг болохоор. Гэхдээ эднэр би уншиж өгж байгаа ч гэсэн илүү ааваараа уншуулах нь илүү дуртай хэдэ орой. Зүгээр тэр хамгийн гол нь тэр ном уншиж хөтөө гол нь ш зүгээр яг тэр акшн л нөгөө хамт байгаа учраас эднэр айгуу дуртай байдаг хөхгүй. Тэгээд нөгөө уншаад дахаар өөрснөө ингээд айгуу дуртай. Заримдаа бас нэг бодлоо ядрагаад байдаг. Орой ядраад унтмаар хачил ном уншаадаг, ном уншаадаг ёо. Тэр чинь гоё жүжиглэлтэй уншдаг хөхгүй ингээд. Тийм тавад айгуу жүжиглэлтэй уншдаг. Ялг үздэг ч юм шиг уншдаг. Би ч өдөр болго байн гоож байгаа юм чинь тэрнээсээ залхах юм байна. Энэ хүн чинь нэг хаа нэг юм. Аа, тэр гэдэг. Тэгээд эсвэл л. Тэгээд тэгж уншиж өгдөө. Тэр яг цаг зарцуулах гэдэг чинь ууг нь зүв байхгүй яг тус тусна. Тэгээд сүүл үед гадар мадар гарахтаас ч гэсэн яг ингээд тус тусна яг нэг нэгэнд нь зориулж тхийг илүү үзээд байгаа. Уусаа тэрийг айгүй илэрхийлдэг болчт юм байна. Жохон томроод ирэх вэ? Таваас дэж насанд ороод ирэх вэ? Би тэгмээр нь би нэг ингэ мэргүй байна гэд. Урд нь болохоор зүгээр дунд нь хамаал нэг юм өрөнгө гिचдсэн бол одоо бүр тийм шигцэл. За одоо хайр нэг супер асуулт суу. Тэгээ ер нь бол хугацаа дуусч байна. Тэгээ тэрнээс өмнө одоо үндсэн асуултыг асуух гэдэг юм л та. Одоо бид нэр хайштал энэ жохон хүмүүсийн хүмүүжлэл, суур хүмүүжлийг хайж байгаа учраас энэ хүмүүжил нэг бас нэг айхтар юм нөлөөлөд идэх юм байна л та. За тэр нь юу вэ гэхээр ээж аав хоёрын үл ойлголцох байдал. Одоо мэдээж амьдрал имиж чинь бүх хоёр хоорондоо маргал зөрчилт. За энэ зөрчилтөө юунаас болох нь вэ? За тэрэн дээр фокуслахгүй байна. Гол нь зарим нэг усуд ингэж байна л та. Үр хүүхдүүдийнхээ хажуу. За одоо зодтох бол буруу. Зодтох үнэхээр гаргүй юм гэдэг бол буруу байх. Маргалдаад үр хүүхдүүдийнхээ хажууд маргалдаа жижигхэн хэмжээний маргалдаа биш ч маргалдаад энийг аав ээж хоёр нь амьдрал гэдэг чинь дандаа жаргалтай, дандаа аав ээж хажууд нь байдаг ш. Бас нэг хаяа ингээ зовлон тий үл ойлгоцох зүйл гачирдээ шүү. А энийг харин аав ээж хоёр нь ингэж шийддэг юм. Энийг ингэж шийдэн шүү гэдэг. Яг тэр шийдлийг харуулж, эвдэрлийг харуулж, эхнэр нөхөр хоёр хүн ингэж эвдэрдэг, аав ээж хоёр хүн ингэж эвдэрдэг гэдгийг харуулж гэдэг юм. Нэг хэсэг нь ярьж байна. А нэг хэсэг нь бол юусоо муудцах гараад хүүхдээс хаа. Хүүхдээ өөр өөрөнд аруул. А тэгмүү чи би үр дүнгийн ингээ бодоод утсан чинь тэр хүүхэд тийм огт хараагүй байгаад гэр бүлтэй болё л доо. Найд залуутайгаа муудлцсан анх шат муудлцсан хэрэгтэй. Чи гинт шиг юм гарч ирж байна. Яаж би одоо юм хэрхэн яаж ууж чадахгүй юм бэ? Аав ээж нэг ч харуулж байгаагүй. Ингээл энэ хэрүүл нь өөрөө цаашаа үргэлжлүүлсээр байгаа. Хинэн буулт хийж өгөх ёстой байдгийг. А хэрвээ эрэгтэй хүүхдээ таа бий байх ёстой. Эсвэл эмэгтэй хүү миний буруу юм бол ингэж аргадах нөхрөө аргадаг гэж ойлгуулах ёстой байна. Энийг харуулах нь надад одоо тэг илүү дээр юм шиг надад санагдсан. Энэ тал дээр тоо хийв юу гэж бодож байна. Одоо нөгөө л нэг ирээдүйн юм ярихад. Юу нэг хав нөгөө одоо маш шаардлагатай байгаа тийм нөгөө ур чадруудын таанд нэгдүгürt нөгөө комплекс асуудлын шийдэл. Тэгээд хүний амьдрал бол өөрөө уусаа тийм комплекс, тийм нарийн төвөгтэй ойлголцтой. Тэгэхээр энэ дунд одоо жишээ нь битээр маргалдлаа гэж бодоход одоо аль болох тэрийг одоо юу гэдгийг одоо юу гэдэг нь вэ? Дэврэхгүй. Хараал, юрүүл дэрэг тултал нь биш тийм. Ингээд наа чи ийм асуудал нөгөө яг ч нөгөө аз болоход нөгөө битэр нөгөө юу гэдэг нь зориг чиглэлс нөгөө ерөнхий арам фундамын үед ингээд нэг зөрчилтөөд байдгүй болохоор тэрийг ингээд асуудлыг бол зүгээр ингээд зарчмын хувь шийддэг байхгүй юу? Яг өнөөдөр махчлаа тий. Наа чинь яг улаан л байвал гоё байна тий. Миний сэтгэл ханах гад байна гэдэг тийм шийдэл дээр биш. Зарчмын хувьд бол чиний зөвөө. Окей, би ойлгож байна. Тийм үнэн бах зүг бах тийм энэ цаг хугацаа харуулна. Амьдрал дээр л тэр харагднуу тэр улаан байх зүг байх нь тэр гоё байх хэсэг нь тэр яг тэр үеийн филингэр шийдэгдэх үнэн бодол зүгийн асуудал биш үгүй. Гэхдээ ерөнхийдөө ойлгочлаа. Чамд би туслах ёстой байна тийм би гэрээ ажиллаж оролцъё. Оролцдог. Тийм ингээд хүүхдүүдтэй цаг зарцуулнаа. Тийг яа цагаа зарцуулъя. Тийм иймэрхүү нөө зөвхөн нийцлийг ингээд аюулсан харуулад байдаг болохоор тэр дээр ингээд нэг тийм одоо тэгээ нэг заандалтаж авах гэж юм чиндээ очтлоо нэг тийм муудалцаж болтны үзейг үл юм.
хүүхдүүдийнхэн нүдэн дээр ядчихл. А яг хуу гарлаа гэж утгад ядаж нүдэн дээр нь зүгээр тэр яг нөгөө төшөөгөө хилдгээр нэрэл тэр асуудлыг шийдэж үзүүлэх хэрэгтэй. Тэр нь илүү нөгөө хайртай маргалдахын үзүүлцээ хэрнээ. Тий. Тий. Тэр хүүхдүүд тэр асуудлыг яаж шийддгийг ядаж хараад өсөг. Тий. Тэрнээс өөрөө шийдгээд манай аав их хэвчлэн тэгдэг ус хөхгүй. Аав энийг яадаа ингэж өөрөө сайн бод. Өөрөө шийдгээ нөгөө зааж өгөө бэлэн юм өгөхөөс өлөттэй ингээ өөрөөр нь ингээ ухуулдаг. Энэ яадаг юм бол гээд. Тэгээ надад тус тийм хандлага ус байдаг хөхгүй. Одоо эдэр маань ямар нэгэн хүнтэй муудалцах би аава би ангийнхаа хөхтэй ингээд байна. Чи тэг яамаар байна. Чи тэг л өөрөө тэгэд бод. Өөрөө шийд. Яавал тэр хөхтэй одоо тий эвтэй найртай яах вэ? Тэр хөхтэй яагаад гэдгийг ийгээд гэдгийг ингээд ингээд юмыг нэг талаас нь шүү. Олон талаас нь хаа. Чи юм чин олон талтай комплекс. Тийм болохоор тэр юмнийхэн шийдлийн тгийж хайц сур миний хөө гэв. Темирхүү зүйл рүү баг багар чиглүүлж өгөх. Их хүн их зүв. Тэгээд нөгөө төрөний ярьжсанаасаа гүйцээчгээд нөгөө дасан зогцох нөгөө чадвар нь бас ийм асуудал шийдэх нөгөө арга зам олох юмд айгүйх нэмэр болт юм байна. Хатуу биш гэсэн үг. Их уян хатан байна гэсэн үг. Тэ юмд ингээ хатуу зогсчод ингээ манай юм жоохон шадвар юм л да. Тэ би бас шудрагтай. Би хизээч хэлэхгүй мэ. Гэж тэр чинь яг тэр мөчтөл тийм болохоос ирээдүйд 100% тийм байна гэсэн үг бол биш шүү дээ. Би чинь бас тайрч болно. Манайхан чинь тийм шулуухан явдаг хүмүүс биш. Ингээ байнгын ингээд нөгөө нүүдэл чинь нөгөө юу сэтгэлгээр ингээд нэг дөрмийн бус сэтгэлгээр ингэж ханддаг. Тэгээ тэр зүйл бол зүгээр цаг хугацааны зүйл байхгүй юу? Тэр яг тэр асуудлыг яг тэр нүдэн дээр нь шийдвэрлэх нь бол зөв. Тэр нь мэдээч хэрэг нөө наснасанд нь тохироод яг ямар байх вэ гэдэг тийм хэрэгтэй л байх тийм. Тэгэхгүй бүгдийг нь харуулж байгаа гэдэг баахан асуудлаа хүмүүстээ хэлж яриад байл бас болохгүй тийм. Тийм. Гэж бас тэнцвэрлээд тийм. Тэгээ нөө хүүхэд одоо жишээ нэг энэ дагнагийн үе дээр байгаа дээр хамгийн нөгөө бүтээлч оргилл үе нь бараг 100% байдаг байна л та. Тэгээ нөө өсөх тусам нөө тэр шин чанарууд нь ингээд багсаж эхэлдэг нөө төсөөлөх тийм нэг гайгүй тоглоом гэж штэ тийм. Төсөөлөх нөгөө юмуд нь ингээд улам багсаад тэгээ сүултээ юм нийтийн боловсролын юм нөгөө урсгал тогтолцоонд ороод ирэхээр тийм бүр ингээд хаагаад наа чин зөв буруу дүн мөн тавиа тийм ингээд яваад ирэхээр нөгөө нэг бидний насан дээр ирэхээр тэр бараг 10% хөвтэй үлдэж ирдэг бүтээлч шин чанар нийгэм бүтэжүүлээ гэсэн юм шүү дээ. Тийм зөв нийгэм өөрөө тэрийг ингээд давтаа заах юм ингээд бөөнөр ингээд тийм хэлбэрт орлоо. Харин тийм тийм үйлдвэрлээд ингээд бараан лангуун дээр зарч байгаа юм шиг юм юу болоо ачдаг байхгүй юу? За боловсрал төгссөн эзэмсэн бүтээгдэхүүн гээд яг нэг үг хэлэхэд дундаас нь нэг тийм ялгаатах зүйл байдгүй. Тэгэхээр яг тэр тоглоом гэдэг бол тэр хүүхдийн нөгөө бүтээл сэтгэлгээтэй хамт ингээд нэг төсөөл дотор орж ингээд тэрэнд нь л хүүхд дуртай байдаг байхгүй юу? Тэг надтай хамт тоолно гэдэг нэг том юм тийчээ ингээд инхийгээд байхдаа чухал биш ингээд хамт цэрэг болоо те нүүч амар олон юм өөрчн цэргүү дараад би өөдөөс нь бас цэргүү дараад аастай гэж чинь гэлээ тэрийг нөхөр ингээд тэр энэ олон нөгөө пиаврын тоглоомоор биш тэр нөгөө оюун сэтгэлгээнд ингээд боддоор зургалж тоглож байгаа шүү дээ яа ингээд гүйж байгаа юм шиг те амар ингээд тэр сэтгэлгээ нь яг ийм насан дээр амар тийм одоо өндөр байдаг хэвхэвгүй тэр юуг л бол юуг л ингээд төсөөлчдөг. Тэгээ нөгөө эйнштейний хэлдгээр төсөөлөл гэдэг бол одоо шинжлэх ухааны амч бай, урлагч бай, бүх юм сэтгэлийн амын суурь юу гэдэг. Одоо ч гэсэн тийм. Тэр бүтээл сэтгэлийг бид нар хадгалж үлдэх хэрэгтэй. Тэрийг нь бүр одоо дэмжих хэрэгтэй. Одоо бүр ингээд одоо тордох хэрэгтэй. На инсайд аут гэдэг нэг Disney бүгдтэй нөөдөг шүү дээ. Ингээд аа гэж ингээд лава мава орсоо тий. Ерөөсөө тийм байхгүй. Тэгээ тэрэн дээр нь бүр ингээд хамт тоглоно гэдэг нь тэр төсөөлөл хамт бүтээлцэн гэсэн үг. За одоо хоёулаа тий тэрний цаана нэг тим юм байгаа тий. Одоо ингээд гараад ирлээ гот нөгөө чи нэрээс харуулж байна. Тэг байхгүй зүгээр төсөөлөл байхгүй. Тэрэн дээр нь ингээд хамт тоглоал ингээд. Тэг тэр хүүхдэд тоглоно гэдэг нь юм тим учиртай юм байна гэж би ойлгосон. Одоо тэр баг байхад бид тэр одоо ч болчихтой энэ шагаа мага тоглоно гэж байгаа тийм айгүй тийм гэр үлийн дотн уур амьсгал бүрдүүлдэг. Бас тэр чинь бөөнд төсөөлөн шүү дээ. Морь давчих нь шүү дээ. Чи чинь гэдэг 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 гэдэг. Морийг давхгуулаад шүү. Тийм. Тэр нь аав ээж нь хажууд нь бас давчих ингээ хамт үзэгдэх хэрэгтэй байхгүй юу? За, ерөнхийдөө дуусгадаг хөч байна. Тийм. А тэгээд энэ удаагийн миний хувьд шүү. Тэгээд Big Big Family бүр оны төгсгөл харин ч бүр аяа гэдэг шиг. Нэг айтайхан
одоо бүр өгөөчтэй тийм яг хайж явсан юмнуудаа бүр хэлий гэж бодож байсан зүйлсүүдийг та нарыг дамжуулаа хэллээ. Өг нь бол ингээд нэг их ойлгуулах юмсан гэсэн бодол өрлөж явдаг байхгүй битэр хоорондоос нилийн ярьдаг. Битэр өөртөө яриад хатдахгүй. Хүнтэй хамтраад ингэж явах юм бол зүтж байгаа хүн бас болох нэг тийм шансыг олох юм болов гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр яг үүндээ өнөөдөр яг даваадлаа гэж хэлсэнээ бид өнөөдөр хүүхдээ хүмүүжил яг яаж хүмүүжүүлэх вэ гэж ярихаасаа илүүтэйг ер нь энэ хүүхдийн ирээдүйд юу өгч авах вэ? Юу хүлээж авах вэ гэдэгт зориулж бид хүүхдээ хүмүүжүүлэх юм бол илүү зөв хүмүүжлийн тогтолцоо юм болов. А тэгээд тэр нөгөө төрөний миний хэлтгэл уламжил тэр одоо яг Монгол хүн байх ёстой юм нь 30%. А тэр нөгөө ирээдүйд хүлээж яг тэр ирээдүй эдрээс илүү бид хол харч чадах байх. Тийм учраас энэ хүүхдийг тэр хол харч чадсан тэр ирээдүйдээ өнөөдөр дагнаад сүмүүдэд тэр бэлтэж өгч нэг зам минийхөө одоо амжилт хүсье гэж явуулах ёстой байхгүй. Тэгэхээр энэ өөрөө яг зөв хүмүүжлэл юм болов уу гэж би бодсон. Тийм. Одоо тийм ер нь бол тийм. Тэрээс үүдээ өнөөдөр нэвтлэн хэрэгтэй мөр гэж байна, хуульч хэрэгтэй байна гэж нэвтлэн болчд юм уу тийм. Яг тийм юмар бол яавал. Тэгээ өнөөдөр тэгээд бас яг нам ушаалах юм бол миний хөстө ирээдүйд мондог хүн болно гэж хэлэх юм. Бас айгүй өрөөс. Тийм шүү дээ. Тийм. Яг нэг юмар. Тийм нэг хайрцагт орох гэдэг юм агаарч юм шиг тийм. Нэр нам ушаалаг одоо ингээд нийгэм зөв хүн болсон байх уу гэхээр бас байг хэцүү байгаад. Тэгэхээр дээрээс надаас нэг юм нэг хүн бол хойны хүчтэй болсон болсон. Тэгээд хойны хүчтэй хинэгтэй гэдэг шиг тийм. Ингээд хөөс шиг болсон. Аль нь яг өөрт хэрэгтэй нь ойлгож байгаа ингээд гонцорч юм байгаа үед хүн болгоно л ингээд хөөхдөө бас ингээд өөрийгөө тийг ингээд бас хит хуваач их юу болох гэж байна надад л санагдаад байна. Тийм бас тийм. Тэр дундаас зөв юм сонгож чадахгүй бол тийм. За нэг сайхан цай уулчаа тэгээд нэвтрүүлгээ дуусгатаа тийм. Танаа цай өнөөдөр үнэхээр их таатай. Цай сайтай айл үүшлээ. Наад ч одоо эдээш нь моо баг зүгээр суугаад. Яг үн. Төгсөлний хор одоо шинэ жил болжээ тийм. Баяр болжээ. Энэ үед та бүхэн бас юу хэлмээр байна? Нийт монголчууд дандац шиг тийм үү сүү болоо. Ам гэрийнхэн дандац. Аа яа. Замаа даваатлал хэлэх бах та. Даваатлал чи юм яриул. Би өмнө нь ингээ цацаатай подкаст дээр яриад ингээ яа цацаа болстой. Цацагчиг шүтгэж байгаа. Лагин байх гэж хэлсэн чи. Өнөөдөр цацагч ритинг давсан. Ээ энэ даваатлал амар ярьж байгаа. Тэгээ даваа дараатай гэсэн чи цацаг ингээ за ойлгомжтой юм байна энэ үүд гэж ярих юм. Хажууд нэг хүн байгаа юм. Яа нөө би түрүү хэлээдсэн шүү дээ шахагдагшгүй. Би даваа далаатай юм 2020 хэд хэд подкаст юм. Хамгийн гол нь даваа талаа ингээд айгүй ингээд олон талаас нь хартай байна. Олон талаас нь харахаас гадна бүр ингээд нэг юм тэр нэг алсын нэг чиг баримж айгүй сайд тахгүй. Би даваа талаатай 2020 төвшөө подкаст хэд хэдэн дугаартай байгаа юм. Тэгээд чи битэрэг чирэгтэй сонсож байгаа залуучууд тэгээ төвшөө подкастыг сонсдог залуучуудад бас хэрэгтэй болов гэж бодсон. Тэгээ. Тэгээ болох уу. За тэгээ төвсөлтэй хаана. За тэгээд та нөгөө гайтаа ирээд үгүй шээ. Нөгөө нэг актер ирээд үгүй. Яа одоо тэгээд нэгэн талаа яриад хэлчихсэн. Одоо энэ контентыг үзээд хүмүүс нөгөө ирээд үгүй ярьдаг гайтаа цолоо гэдэг яваад яан биз тэгээд. Яг 2020 он бол өөрөө нэг олон талаар нөгөө turning point буюу нөгөө эргэлтийн цаг болох боломжтой цаг үе. Дэлхийн нийтдүү Монголд аль аль нь. За. Тэгээд дэлхийн нийтд бол одоо шин нөгөө шинжлэх ухааны технологийн бараг одоо тийм суур өөрчлөлтүүд нөгөө юу гэх юм бэ парадигм гэдэг юм да үзэл хандлагууд нь ингээд үнсээр өөрчлөгдөж байгаа. Урд нь бол өөрчлөгддөг олон зуун жил явдаг гэсэн бол одоо баг 20 30 5 10 жилийн зайтай өөрчлөгддөг болчих. Тэгэл одоо жишээ нь 2020 оноос ямар эдийн засаг нийгмийн давмгаалл өрнөх вэ гэхээр нөгөө химэл оюухан суурилсан тэр бүх юм одоо бараг одоо өндөр өвчлөлтөө гэсэн хятад, Америк, Европын улс орнуудад тренд болоод ажиллагдаад энэ суурэ тавиад эхэлсэн. За Монголд яг нөгөө төрөүний хилдэг нөгөө 76 гай гамшиг дурдах юм бол тэрийг нөгөө тийм за яг тэр бол сайхнаар олох гэсэн. Би айгүй гоё хараад байгаа байхгүй бидний чинь сахиусан дээр байгаа тийм. Ирээдүйн 2020 онд болох төр сонгуультаа яг энэ хэд их устурчулж байгаа юм биш. Гэхдээ энэ ирээдүйд маш хэрэгтэй гэдэг утнаас ярьж байгаа. Ялангуяа залуу үеийн юм байна. Тэ одоо энэ 18-аас 25-аас дээш насныхан яг өөрсдийнхөө амьдрах энэ бидэрт энэ өвлөгдөж олгогдсон энэ газар зүй. Орон зай талбай тань хүн шиг амьдрахын тулд аа тэрнийхээ одоо төлөө
нэг хийх сонголтоо энэ эрэх жилдээ тий маш одоо далаацтайгаар тий маш тийм алсыг харсан шийдвэртэй ялангуяа залуучууд илүү их одоо залуу байх тусмаа илүү алсыг хараатай байна. Ягаад гэвэл тэд нар бол би бол одоо бараг 37 8 та би нэг 20 30 жилийн настай бол 20 та залуу бол надаас илүү 20 жилийн илүү настай байхгүй юу? Тэр надаас илүү 20 жилийн цаатгыг харна. Хах ёстой. Ёстой. Тэгж харж одоо энэ сонголтыг хийгээд өөрсдийнхөө ирээдүйг одоо бүтээн байгуулах те өөрсдийнхээ гараар барьж босох энэ turning point те эргэлтийнхээ цэгийг одоо Монгол өөрсдийнхээ одоо гараар бүтээцгээе. Тэгээ зөвхөн тэр 76 улс төр гэхгүйгээр энэ нийгмийн бүх салбарт хамааралтай л та хийж байгаа бүх ажил, ажил, бизнес, стартап, гэртээ байгаа хүмүүс, ээжүүдээ бид нар шиг контент хийж байгаа хүмүүс бид нар ч гэсэн энэ 20 он бол бас turning point эргэлтийн цэг болох болно. Тэгээд энэ эргэлтийн цэгээ өөрсдийнхөө ирээдүйн сайн сайхны төлөө тэ баталгаатай одоо тэр алсын хараа ирээдүй ядаж өөрсдөө биш юм ах одоо энд хоол идэ зөксөж байгаа хүүдээ энд байгаа дагнаата зориулж хийгээсээ бүгд гэр бүлийнхээ гişүүдтэй зориулж хийгээсээ л гэж одоо нэг урайлгаар л одоо төсхий доо урайлгах юм тань ерөөлөх юм ажиа та урайлгах урайлгах гэсэн тийм урайлгах юм яа харахгүй энийг хийхгүй болохгүй яа гэж чухал он цаг ирж байгаа учраас за баярлалаа одоо бүтэж байгаа болсод хүмүүс за цаацка нэмэх юм юу вэ би юм нэмэхгүй цаацка бүр одоо энэ үний чи яаж намд оруулаа дугаа хийсэн тийм ингээд л чи цаацка за тэгвэл 2020 он подкаст өргөжлүүлж хийнэ үстэ подкаст өргөжлүүлж хийнэ ахиад бас видео хийнэ аа за за тэгвэл бас гоё юм хүлээж лээ тийм ер нь бол яриагүй аа ярдгүй дүрс зүгээр миний дүрс гараад өгдөг тийм видео хийнэ минималс чиглэлийн хаа дараагийн цувралын үн тэгж төлөвлөж байна за тэгвэл 2020 он бол цацаагаас тийм бүгдээр харах нэ за за ингэ дуусгах арай дагнаа баяртайгаа за тэгээ сайхан баярлалаа амаа сайхан ухтараа баяртай за баяртай